Энэ төвлөлийг сонгоод үзэж байгаа үзэгчдэд сар шинийн мэд төвшүүлье. Энэ бэлгэцээ өдр Улаанбаатар ярилцлага маань ээлж дугаар Монгол улсын авраг Чимд Иргэдсэнгийн Санжаа дамбын гэрээс та бүхэндээ хүрч байна. За сайн байна уу та? Сар шин сайхан уу? Сайхан, сар шин шилж байна уу? Сайхан шилж. За. Тамхилдаг үстэй тийм ингээд мэд тус мэдэнгүй. За, энэ жилийн барилдаа их сайхан боллоо. Ер нь бас нэг суурхаач боллоо. Хоёр өдөр бас барилдлаа. Бүх их сайхан болохоор чинь бас манай монголчууд их бэлгшээж авч үздэг шүү дээ, тийм ээ. Төгөлгүй яах вэ? Бүх сайхан боллоо. Хоёр өдөр боллоо. Тийм. Бүх сайхан болохоор чи одоо тэгэл тэр жил их төвшин ам болсон сайхан болно. Бүх их өнгөөр жилээ нэг монголчууд нэг. Харин тийм сайхан барилдаа боллоо шүү дээ. Та би чинь 19 оны 6 сар юм уу та. Буян тухайн спортын ордонд барилдсан. Тэрнээс хойш барилдааг хойш өнөөдөр барилдлаа. Сайхан байна. 19 оноос хойш 3 жилийн дараа 3 жил ер нь ингээд барилдахгүй жаа дивизион дээр эргэ гараад ирэхээр юу утгач чинь? Одоо их л сайхан байна. Сайхан гэдэг нь. Одоо энэ бас бүх сонирхдаг бүх үздэг хүмүүсийн тэр ухаан төрлөг их сайхан байна. Намайг хүмүүс их хүлээж байгаа гэж бодхон сайхан байна уу? Эсвэл эргээд ингээд нэг зодог шуудгийн өмсөд нэг. Зодог шуудгийн өмсөд барилдахад яг бэлтгэл жоохон таараа байлаа. Тэгээд нөгөө зодог өмсөгөө бараг 20 оны наад бас очиж зодог өмсөгөө. Өмсөгөө. Тэгээд өнөөдөр өмсөж жоохон эвгүй. Тийм үү. Бэлтгэл дээр зодоггүй бэлтгэл хийдэг юм. Ер нь би бэлтгэл хийхгүй хэрэгсэн. Оо тийм үү. Бэлтгэлгүй ороод ирсэн юм. Тийм нэг 2-3 л тохирс гаргасан нутгийнхаа бөхчүүдтэй. Тэг говцтай. Тэгэл барилдсан. Тэг жоохон зодог өмсөн жоохон эвгүй байна. Бид ч яг бүхийг их сонирхож үзэн бүхтэй хайртай. Тэгэл бүх үзээд зургтаараа ингээ үзээс үзсэн чинь өсгөрөөдөө харцаг тайлбарлаа. Таныг заалан дород ирсэн байгаа суух хилээд. Манай Санжаа дамбын уургийн байж байгааг ингээ царай зүс харсан. Бэлтгэл нэлээд сайжирсан байгаа харагдчих байна. Бэлтгэл хийж байгаа юм байна да гэхээр бид нар бас нэрэлтээ юм болов уу гэдэл. Би таныг бодож исэн бохгүй. За бэлдэж эхэлж байгаа юм байна. Бэлтгэлтэй их байгаа юм гэсэн. Тэгвэл тэдэл нэг бэлтгэл хийгээгүй л байгаа юм байна тий. Тий. Одоо ингээд барилдахгүй таныг чи их монголчууд тэр чигтэл ерөөхдөө хүлээлээ. Ялангуяа одоо түүхт 100 жилийн 100-101 жилийн хугаар гарч ирхийг хүлээлээ. Та өөрөө бас тодорхой шалтгаануудаа ил тод хэлээд тэр барилдаануудыг өнжилөө. Тэгвэр энэ хугацаанд би түрүүн асууад нүн зааланд орж ирээ барилдахаар юу бодогдтой юм бэ? Нэг талдаа яг хүмүүс ингэ таныг хүлээж байгаа гэдэг мэдрэмж байна. Нөгөө талдаа яг ингээд цолоо дуудулаад гурвын даваанд ингэ гараад ирэхэд тэр хүмүүсийн хүлээл сайхан байв уу? Зүгээр таны ингээд барилдахаар ирсэндээ барилдах чинь та гэж бодож байгаа тэр сэтгэл зүй чих сайхан байв уу гэдэг талаас асуусан. Аль нь илүү үнцэнтэй юм бэ? Гэхдээ одоо бүгд л сайхан байлаа. Одоо дивээд цолоо дуудулаад одоо саврах салтаа хүн тий. Цолоо дуудулааж яах, дивж яах. Одоо тэр акшн бол одоо хамгийн сайхан. Тэгээд тэр дундаа үзэгч тэр бүхөө хүндэлдэг ард түмний бас тэр ухаан төрлөг бас бүр их сайхан. Тийм шарч юм уу тий. Тэгж жаал тэгээд одоо сар түм маань барилдаач ээ тий. Одоо бас хармаар байна гэд одоо 90 оноос хойш оны өмн ч юм уу ингээл их ясан л та. Тэгээд шахсан тэгээд их гүрийлээ. Тэгээд варсангүй тэгээд. Гүр их ямар вэ? Гэ одоо яах вэ тэгээд. Аа гүрийгээд яах вэ тэгээд одоо. Тий. Ард түмний буруу шимж. Тэг яг нэг олз урахад байхгүй юм. Хэсэг хугацаанд завсарлага авч жагаад 3-4 жил гэдэг бол тийм бага хугацаа бол биш. Энэ хугацаанд ч олон барилдаан болно. 3 цагаан сар 3 наадам гэтэл тий.
энэ бүхэнд ингээд яг энэ улсын аврах цолтой тэгээд ер нь хэдийч жоро барилдсан баямжилт үзүүлнэ гэдэгтээ өөртөө ихтэй байхын өнжөө цууна гэдэг тэр мэдрэмж нь ямар байдаг юм бол ингээд үеийнхэн залуучууд түүнээс доод үеийн залуучууд ингээд барилдаад байхыг харахаар өнжөө сууж байгаадаа юунд итгэвчлэн юу бодогддаг юм. За яг тэгээд өөрийгөө бодуулж өнжөөд авах шаардлага байхгүй л дээ. Монгол бүхөө бодож байна. Ер нь бол бидрээс өмнө ч гэсэн энэ олон зуун жил Монгол бүх маань барилдаал ирсэн. Цаашаа бас барилдаал явна. Тэгээд энэ сайхан залуучуудаа гарч ирж байгаа залуучуудаа бас нэг сайхан зөв зам үлдээж хийсэн гэдэг хувийн миний зорилго ч юм уу. Тийм л юм байдаг. Тэгээд өнгөрдөг жилийн одоо том ойгоор үндсэн бас жоохон эвгүй юм байна. Яг надад юу хөглөв л бас. Аа бас сони мэдрэмж төрөлтэй юм байна. Бүхчүүд гараад барилдсаад та хүртэл барилдсан шүү дээ. Тэгэхээр ч одоо бас тий. Тэгээ би одоо ямар жижиг цолтой бөх биш. Бас Монгол улсын аврах цолтой хүн чинь. Тэгээ одоо ямар хайрцсан хүн биш. Бас эд бас залуу гайгүй байгаа хүн чинь бас сонин санагддаг юм билэ. Гэхдээ яг тий. Үнэн зөв юм нэг өдөр одоо бас Монголын ард том ойлгох болов уу гэж би бодож байна. Гараад явж очихмар санагч байна ер нь. Угүй ер нь бол их л сонирхол санагддаг юм билээ. Хоосроод л. Тий, одоо яг яах гээд байгаа юм ч үтгэдэг гоо тэгэл. Сонирн байж байгаа л биш. Тэгээд газ хүү доллар тавьчихсан шүү дээ хүлээ. Аа тийм үү. Тий, очиод бас морин дээр очиж жараа гайгүй. Арай. Болсон тий. За, хоёлын энэ тухай ер нь таны барилтаа үндсэн үндсэн ер нь хэдэн жил бас хашаа суусан хөдлөө төрөө тавьсан шалтгаануудын тухай ерөөхдөө дэлгэрэнгүй ярилцсан аа. Зүгээр энэ цагаан сарынхан барилдааны тухай яриагаа төгсгчих гэж бодод. 1 2 3-ын даваанд ингээд үзээд барилдлаа. Ер нь ямар байна? За, ер нь эвгүй байна. Итгэлгүй ороод ирэх юм. Тий. Дав дав гэж очоод. Зачаатай байна. Тий. Чочоо их байна. Тэгээ нөгөө зодог өмсөөг болохоор барьц марцсан дээр нэг жоох эвгүй. Тий. Гэтэ яг тэнч нөгөө багааса барилдаад яц юм чинь жоохон бэлтгэл хийгээл ачтаа болчих байх л та. Нилийн сэтгэл дундур Бомбаяр нарсан дунахта нилийн сэтгэл дундур байгаа. Ер нь санаанаас арай л ботсноос арай л өмнө унчих уу та гэсэн хүлээлт ирнэ харагдаад байна шүү дээ. Яг одоо би ганц нэг барилдаанд харж ирсэн. Тий. Тэгээд ер нь болчхоор юм байндаа л гэж бодож ирсэн. Яг хаа 2 3 мэгтэй юм байна. Тэрийн нэр нь багцаа мэднэ гэд. Тэгээд нөгөө санаа би хоёр зөрөөд шүү дээ. Бэлтгэлгүй болохоорч. Хутагда. Хутагда. Монгол таймгийн Эрдэнэ сумарт хилийн зэргийн дэг 208 дугаарын шүрт бүлэг компани өх аянгийн орсон ядам сөрөнгийн Бомбаяр Монгол улсын аврах Санжи Адамбар дөрөв давлаа. Баруун талдаа хутагсан яг өсгийг өөрөнд хутагсан юм байна. Итгэлжиг тэртээ бол ер нь их асуудалгүй л байна. Сая 3 5 он барилдчихад. Тий, одоо гайгүй дээ. Тий нэг 2 3 сар хийчихэд бас жигтэрч өгөл. Сая таныг тэгээд байл шүү дээ. Ган төр тайлбарлагч. Манай Санжа Дамбаург яг Санжа Дамб гэсэн нэр хэлээгүй дээ. Ер нь манай аврагууд ингээд манай үзэгчд мэддэг одоо энэ мэдрэмж тухай юу сэтгэл зүй гэдэг янз янз байдгаас биш. Би махад тамир танхиа бол харих болоогүй шүү гэдэг нь харагдаж байна гэдэл. Тань руу хандсан үг гэж зүг бодогч. Гэхдээ тэгэл манай үеийнхэн бүгдөө сайхан барилдлаа шүү дээ. Ер нь тэгээд том солтой өвчтүүд бол том солтой л гэдэг юм дөө. Тэгэл одоо энэ зал танхимын барилдаан залуучууд ч ихтэйхэн сайхан барилдаал хийсэн. Тэгэл том наадам дээр гараад ирэхэд ер нь тэгэл ганцхан л аймгийн арслан гарч ирвүү дээ. Тэ. Тэгээд устдан дандаа солтой өвчтүүд л гарч ирж байна. Тэгээд манай том солтой өвчтүүд маань бэлтгэл сургуулаа том барилдаан даавс бие сайхан бэлддэг. Наадам цагаан сарын барилдаан. За одоо энэ төрийн оролцоотой бас барилдаануудаа бэлтгэл сургуулт бие бас их сайхан бэлддэг шүү дээ. Ер нь бол. Тэгэл ганц нэг барилдаанд барилдаал доогуурууны готна, доогуурууна даа ингээл. Яг том барилдаан дээр ярэл нэг үечл гараад ирж байгаа ч гэсэн. Ер нь бол. Энэ цагаан сараа ер нь төрүүлчихэл төрүүлчмээр л ер нь төрүүлчихье гэж бодлол байсан. Ой тийм бол байхгүй зүгээр гараад нэг бас барилт чи энэ олон төмний тэр хүлээлтийг бас нэг сайхан тайлчи. Гэхдээ үнэхээр л одоо
Би ч одоо бас энэ олон төмнийхөө хүчээр л бас сайхан барилдсан шүү дээ. Ер нь бол олон төм одоо намайг том цол авна, авраг болно гээл. Тэгээ олон төмнийхөө ирүүлөөр л одоо сайхан цол авсан гэж боддог шүү. Тэгэхээр энэ олон төм бас хүсээд хүлээгээд одоо сайхан барилд гээд ах чи одоо бас барилдахгүй бол болохгүй юм байна даа гээл одоо зөвлөлдөж хаал тэгэл гарсан та. Усын надмын өнждөг сая 100-101 жилээр таныг олон нийт ус нилээн танаас нэхлээ, барилдаасаа гараасаа гээл нэхлээ. Ер нь төр засгийн хэмжээнд хүртэл танаас таныг ятгсан уу? Ятгалга янз бүрийн нөлөөлөл үзүүлсэн үү? Байхгүй юу? Төрийн тэргүй яриагүй юу? Үгүй. Таныг цуглал дуудаж уулзаад барилдалтай ягаад ангиагүй юу? Оо тийм яриагүй. Бид нартэй бол уулзсан шүү дээ. Тийм уулзсан тий. Тэр үе тийм хэлээгүй барилдаараа гэдэг. Тийм яриагүй. Ер нь тэгж хэлвэл яах вэ? Үгүй одоо төрийн тэргүй хэлвэл одоо тэгэл барилдтал хат. Барилдтал байсан биз дээ. Тэгээ төрийн тэргүй хэлчихгүй хэрэлцсэн бол хэрэлцсэн бол хэлсэн бол яа барилдтал байсан ба шүү дээ тий. Хоёлоо одоо энэ олон жил үндсэн үндсэн таны шалтгааны тухай ер нь яг бүр анханаас нь яг яагаад энэ барилдаа үнжий гэж ер нь барилдахгүй та бол зодог бол тайлаагүй шүү дээ. Би улсын наадмаар барилдахгүй гэж ямар ч хэлсэн нэг хэлсэн чи би сонссон. Тэгээ наадмын юм хэлсэн. Наадмын юм хэлсэн. Ер нь ингээ барилдахгүй болсон шалтгаан чинь та гадагшаа бол ингээ шудраг ус өршөлтөө байгаад байна гэж тайлбарласан. Нөгөө талдаа би бол зөвхөн шууд хардаа ярьцлага эхэлж байгаа гэх шууд асууч гэж шууд. Та үнэхээр дэлэхгүй болоод дэлэхээр эрэнгүүтээ ер нь шалтгаан хэлээд барилдахаа болоод үнжиж ирсэн юм шүү. Гэхдээ одоо тэгэл хүн янз янзаар л ярих байх л та тий. Тэгээд би чинь 10 хэдэн жил улсын наадамд. За 20 он гэдэг чинь би 2006 оноос эхэлж барилдсан. 14 жил барилдсан. Бааш таарч шүү дээ тий. За тэгээ ер нь итэхтэй барилдаанууд нь 8 9 оноос эхэлсэн байх. Тэгээд одоо таач гэсэн мэдж байгаа шүү дээ. Олон нийтээр шуугсан шүү дээ нэг хэсэг. 30 хэдэн оны асуудал гэл. 2009 оноос 19 он хүртэл улсын наадам шинжилгээний хариунууд бүгд нэрэн тусалонгос усаас иржээ гэл. Тэгээд энэ 10 жилийн хугацаанд 10 бүх төрүүлсэн. Тэгээд тэрний бараг 70-80% нь илэрсэн. Топон. Та бол одоо надаас илүү сайн мэдчихлээ хөл. Тэр яриаг. Тийм ээ. Сонсчихлээ. Тэгээд бодохоор жоохон юу санагдчихсэн. Би 10 хэдэн жил өөрийнхөө ариун цагаан хөдөлмөрийг тий. Одоо ингээл нэг топонгтой хүмүүстэл бол алах гэдэг юм уу? Тийм үү? Яадаг чинь тий? Ингичл байсан юм байна гэж би бодсон. Ер нь бол би ч одоо бас гайгүй хэд дээгүүр барилдсан шүү дээ. Тий. Тэгэл ихэнх тэр наадмуудын л одоо зөвхөн одоо 10 төрөв бүхий 70-80% гэж гаад тэгээ дээрэс нь тэр цол авсан бүхчүүд хэд байх вэ тий? Ингээд ихэр чинь одоо бас асар их тоо ганнаад тий тэгэхээр ч одоо ихэнх нь допинг хэрэглээд байсан юм уу? Тэгээд манай энэ үндэсний бүхий холбоо ч юм уу энэ допинг эсрэг үндэсний төв баяр наадмын салбар комисс маань яаж ажиллаад байсан юм? Гэлттэй ингээл зөндөөл юм байх юм чи. Тэгээд за эд сайхан барилдаал үзүр төрөнд үлдэх хэмжээнд байхдаа ингэж одоо сайхан одоо төрөвч үед юм уу одоо сайхан таванууда дэрэмдүүлж исэн байж өтер тэ тэргүй одоо энэ барилдаад явах хөдөл гэж би бодсон. Ер нь зүгээр гаруулж гарчий гэж бодож исэн том хойд. Тэгэл урд нь хэрэгэлсэн энэ допинг хэрэгэлсэн бүхчүүдээ бүгдийг одоо нэгэл тэ өршөөгөл одоо ингээ барилдуулчих болохоо чи шодрох юм аалах ба штэ. Зарим нь бол зэмээ хугацаагаа дуусгаад орж ирж байгаа. Зарим нь шууд өршөөгдөд орж ирж байгаа. Тэ. Ер нь бол тэгээд яг хугацаагаа дуусгасан зөөхөн хүн байгаа хаа. Дандаа л одоо би хэрэглээгүй, би яагаагүй гэл ингээл ярьдаг. Энд би ганцхан бүхэл байгаа хөх гэж боддог. Юм яриагүй өөрөө хугацаагаа дуусгасан. Баян хонгорын зэрэн тогтох гэдэг цолоо. Усд нь бол би хэрэглээгүй баг одоо тийм баг намайг миний шээсийг сольсон ч гэдэм үү те. Янз янз л юм ярьдаг шүү дээ. Тийм.
Тэдэндээ нөө нэг 2 жилийн ч үдг юм уу яг холбооноос өгсөн шийдлийн дуусгал орж ирсэн л дээ. Тий. Тэгээ манайх чинь нөгөө 2 жил хүртлэх гэдэг тийм хууль байсан. Тий. Тэгээд 2 жил өгөхдөө өгчин. Жил өгөхдөө өгч. Тий. Жил өгөхдөө өгчин. Тэгэл янз янзын шийдэл өөрсдийнх нь үзмжэр ч юм уу. Аа. Ингээл шийдэл явж байна. За таны ярианаас хоёулаа шингэлнэ одоо. Дэгс ярианууд байдаг. 38 нэр байдаг гинэ. Өө бүр одоо шин аврагаас ахвалал байдаг гинэ гэтэл тийм. Тэгээд ерөөсөө тэрийг ингээд нууж ирсэн юм байна гэт. Дэгс яриа. Хойлоо жишээлбэл дэгс ярианд итгээд дэгс ярианд гомдлоод гомдоод тийм. Дэгс ярианд үнэн байж болсгүй гэж итгсэн хүмүүстэй гомддог ч юм уу. Шидр гаргачдад гомддог ч юм уу. Ийм зүйл яваад байгаа юм биш үсттэй. Үнэхээр энэ дэгс биш гэдгийг та нотолж олж мэдсэн баримттай юм сураг чимээ мэдгүй. Дэгс шүл тэгэл олон нийт дийл гаргаж байгаа л та. Тэр хүмүүс их ээ одоо шинэ шинэ хариу. Хизэнээс хойш авсан тэр хариунууд тий. Хариунууд нь олон төрлийн дээр гаргаж. Тэгэл энэ ч нэг талт гарч шээ. Энэ хариу яагаад гардгүй? Мэдгүй одоо тэрийг л би мэдгүй. Одоо ингэ шаардлага тавиад гаргаач энэ тэрийгэд ихээр яадаг юм бол. Гэхдээ одоо сайн мэдхгүй л юм одоо гарлаа боллоо гэх юм тэгэл. Одоо таны л хийх ажил. Ер нь одоо жишээлбэл бид нар одоо ингэ шаардлал одоо би ер нь нэг шаардсан нэг үзье гэж бас бодож байна. Ер нь бол нэг шинжилгээний хариу яагаад нууц байгааддаг. Би таны одоо бүх галтгоон дотор нь байгаа үнээс асуухгүй бид нар хөндлөнгийн сэтгүүл бид нар яаж мэдхүү. Шинжилгээний хариу нэг шинжилгээний хариу явуулдаг штэ нэг сарын дараа нэг юм ирдэг штэ. Ирээд тэгээ холбоо уцаар ирж хилдэг штэ. Иглэрсэн байш үгүй юм шүү гэдэг. Тэр юу нэг яг ингэ далд байгаа гэдэг. Далд байна гэдэг чинь асуудалтай байна гэсэн үг шүү дээ. Асуудалгүй л ил байх юм шүү. Зөв. Би өнөөдөр чсэн допингийн эсрэг төвийн тэр хингэвэ нэг залуутай яалаа. Допингийн шинжилгээ аваад солонгосоос ирэл тэр допингийн эсрэг үндэсний хөтөлбөрийн бие сайтын тэр шууд тавьчихлаа. Тэрнээс энэс гарлаа гэл. Тэгэхэр чил эдгэр чин допингийн эсрэг үндэсний төвөөс баяр наадмын салбар комиссн авдаг. Бүхний холбоо шинжилгээ ахуулахар бол бүхний холбоо нь авдаг. Тэгээд зарлахгүйгаа шийддэг гэхээр ч л утгагүй байх даа. Аа. Тийм. Энийг ингээд тавиачаа гэдэг, гаргаа тавиачаа гэдэг ингээд шаардлагуудыг бүхчүүдийн зүгээс юу нэ тавьдим. Гаргаад. Гэхдээ тэгэлж манай бүхчүүд чинь бүгдөө л сайхан тэгээ ингээгээл ярддаг тэгэл. Бас хэцүү шүү дээ энэ амьдрал бүхчүүдийн тий. Ихэнх нь л одоо энэ спорт хороонууд дээр бас дофин хэрэглэхгүй барилж байгаа зөндөө сайхан бүхчүүд байгаа шүү дээ. Тэгээ бас энэ бүхчүүд чинь спорт хороо янз бүрийн юм дээр бас харьяалагддаг болохоор бас янз бүрийн юм ярь чаддгүй болов уу гэж би боддог шүү дээ. Нөгөө дарга нар нь алаа хийчих гээд байдаг. Тэ. Дарга нар нь алаа хийчих гээд байдаг. Тэ. Цагнаад байдаг. Хамаагүй юм ярьулдаггүй. Тэ. Ер нь бол манай үндэсний холбооны хурал бол тийм л юм болдог шүү дээ. Тийм ярихгүй тэгэл тэнд орж ирээ сууж игээл. Та орвол юм хэлээд болоод байдаг шүү дээ. Гэхдээ яг хөөд тэгэл би чи хэлээл ат болоод тэгэл. Ер нь одоо ингээд жишээлбэл энэ яг тэр бүхий ертөнцийн дотор байгаа одоо энэ шудраг өрштөө нэг хангахад саад тэг болж байгаа нь яг юу гэдгийг ямар их ашиг байдаг. Одоо бүр хизэнээсээ ингээд илэрсэн допинг илэрсэн хүмүүс нь тэрийгэ нуухад сонирхолтой. Тэр хүмүүсний эрх мэдэлд очсон учраас ил болгоно гэхээр өөрөө ил болчих гээд үчирс дараад байдаг асуудал байна уу? Өөр ямар ямар их ашиг байдаг. Одоо та тэнцэж байгааг үед хоёлаа зүгээр нэг нүгөөс сайхан шингэлээ яри гэж бодод байна л. Олон зүйл байдаг байх гэж боддог. Бах. Тэ. Одоо би бол хардчихаа штэ. Тэ. За үндэсний бүхэн албаа гэдэг байгууллага оршин тогтнохын тулд байж магадгүй ч бодож байгаа. Бүгчүүдээ дугаа ойлгах. Холбоо юу? Холбооны одоогийн удирдлага. Холбоо штэ. Үндэсний бүхэн албаа. Би ер нь энэ допингтэй нэмд оршууд анзангу хоёрын үеэс л ер нь ярьж хэлж эхэлсэн. Ер нь 2007 оны үеэс. Тэгэл явдаг тэгэл аа заа сайхан тэгнэ ингэнэ гэл тэгэл байхгүй. Ярьж хэлээд явахаар өөрт ирдэг шахалтууд юу байх вэ? Одоо та тэр үсэн багшлал шахалтууд үзүүлдэг гэж чинь та бол одоо ер нь миний санджаагаар санджаад ам гэдэг бүхийг харж дэмжиж нутгийн ч гэж харж тий. Ингээд явсанаас хойш ер нь л одоо хилтэй амтай гэж ярьдаг штэ хилоны хийдэг гэж ярьдаг штэ. Үндсэндээ тийм шаардлага их тавьдаг. Шаардлага тавихаар игээд эргээд өөрт ирж байгаа нөлөөлөл нь юу байх вэ? Хаанаас ирэв ирнэ штэ. Хаасайг үл ирнэ. Ер нь бол үндэсний бүхий албаа
одоо бид хөлдөөр гიშгэж хайдаг байсан чинь 20 томих болсон. За нэг барилдаан дээр хөлдөөр гიშгэж хайсан гээд хөлдөөр гიშгээгүүгээд ингээ маргасан. Хөлийн цэцтэй маргалаа гэж 6 сар ч үлээ жилэр ч үлээ ирэх хас барилдах хэрэг. Уу ингээл ийм жижиг шажиг дарамтууд одоо зөндөө байна шүү дээ. Тэ. Амжилттай холбоотой амжилтад нөлөөлөх хэмжээний дарамтууд өртөл төрч. Тэ. Энийний нэг нь таны нөгөө ганжид чинь дундаг барилдаа нэг байж болох уу? Код бол шүү дээ. Ундаг гэж хэлэх юм уу одоо тэр юу гэх. Одоо ингээд манай шилүүл ингэж ясна нэг одоо чи камер үздэг болсон. Тэ. Бүр нари хардаг болсон мөр. Одоо бид нар чинь метрийн зайг хардаг болсон. Өнөөдөр шилүүл Бацуур авраг манай Арангай нэг Түмэн Дэмбэрэл хоёрын барилдаан дээр яг толгой бүсээр зэрэг байгаа байхгүй. Маш арга. Толгой ихэд эхлээд ингээл. За тэгвэл намда. Хоёр төрлөө. За зөвхөн шилэн дээр нь дарсан юм даа. Тэрийг хараад тахиж барилдуулчих. Гэтэл одоо хэдэн жилээр ухраагаад таны тэр 5 давааны барилдааныг харахад бол камерын бичлэгийг л бүгд харсан шүү дээ бүх монголчууд. Одоо би энэ дээр яг энэ хэсэг дээр одоо үзэгчдэд нэг сэргээгээд нэг харуулчих. Саа суудаа түрээ төрүүлсэн хоёр үхэн барилдааныг л удаашруулсан байдлаар саруулъя. Тэгээ яг л одоо тохой толгойн төрөө цөөснүүд гэдгийг л одоо арах хэрэгтэй баг. Баруун талд хавирад мууш гисэн. За энэ дээр хүн төрөө тоорлоод алсын сүвний барьсан дүрсэн ганжид баруун талд хөмөрсөн эргээ тэгээдэд эргэсэн. За энэ дээр одоо хэний толгой тохой төрүүл цөөрсөн байх вэ гэдэг. За ганжид дүрсэнгийн тохой бол цаа цараан төрүүлээд хурж байгаа байдлаар харагдаж байна. Яг энэ барилдаанд ингээд камерыг одоогийн шүлтээр шүүх юм бол та тавчих. Тэгээ энэ дэр юу болчих вэ? Одоо тэр үед бол дүрм өөрчлөгдөв үе яг одоохон дүрмөр байсан шүү дээ. Тухайн үед ч гэсэн дүрм тэр шүү дээ. Төрүүлж одоо үндэсний бүхий холбооны дүрмийн номон дээр байгаа шүү дээ. Өвдөг тохой, толгой, бил, биеийн аль нэг хэсэг төрүүлж хөрсөн тохиолдолд унсан тооцно гэх. Тийм. Дүрм үү. Тэгтэл одоо өчнөө бид нар бичлэгийг харуулаад ингэсэн энэ тэрийг л бараагүй шүү дээ. Цингэлтгэрээ үдсэн шүү. Цингэлтгэрээ үзээд оройлж хашгирсан бид дунд нь ажилласан. Тэгээ одоо би энэ нөгөө тухайн үед хэлж ярьж байсан юмний л одоо юм байх юм болов уу гэж боддог шүү дээ. Энэ мэдчлэнгээр шудрагчтай нэхэнгүүтээ өдөөс ирдэг дарамтууд нь юм байт юм аа. Тэ. Тэг шүү дээ. Би одоо тухайн үед данзангууд очиж хэлж байсан. Та яаж байгаа юм бэ? Гэ энэ зург нь бичлэг нь байна шүү дээ гэсэн. Хүчи хүний үгэнд ордог хүчтэй. Надад тэгж хэлсэн шүү дээ. Тэгээ би гайхажсэн. Бүхэл холбооны дид байсан тийм. Дид тэргүн. Дид тэргүн байсан. Үгэнд ордгоо болохоор нуучлаа гэж хэлж байгаа юм. Тэгээ одоо үгэнд нь орохын тулд юу гэх юм хийгснийг хийгээд чи юм уу одоо яах хэстэй мэдэхгүй. Би тэрийг л ойлгохгүй. Би хүржүү. Та харда. Хаана хүрсэн бэ? Наа жаган жижиг чинь тохоо хүрсэн. Би хөндөө байгаа үсттэй. Яаж байгаа та? Ийм юм дээр хаан сундаад болчихсон юм. Энэ гарын хүн хараад байна. Бидний байгаа шүү. Шууд тавьчихгүй. Та засуулах хүн дээ. Шудрагаа өөрөө шудрагаа. Шудрагаа би. Бид дүрсээр гаргачихгүй. Та зүгээр энэ дээр бичлэг гаргаад бичлэг гаргачихгүй. Зүгээр гаргаад гаргаж болохгүй. Ягаад гэвэл бид нар тийм дүрмгүй. Үгэнд ор гэдэг нь одоо ямар үг даагаад даалгаад тэрнийг нь биелүүлэхгүй нэ гэдгийг. Одоо системэнд л ор гэж байгаа юм байл гэдэг. Юуны систем? Бүхний холбооны систем. Бүхний холбооны систем гэдэг нь юу юм? Үгүй одоо тэгэл. Даваа наймэлцдэг систем юм уу? Үгүй тэгэл асар тунуулцдаг систем юм уу? Үгүй тэгэл янз янз юм байдаг байл гэдэг би одоо гайхаал гэдгийг. Тэр системийн та жоох яридагч хөлт байли. Ямар систем байдаг? Үгүй одоо ингээл би одоо түрүүнд ярьсан шүү дээ. Бүх спорт хороонуудын дарга нарыг ярьж гэн тэ бүр болохоо байгаа дэрэнгүүд ус аймгийнхан танилцж гэн тэгэл энэ спорт орондуудын чинь ус аймгийнхан за бүрэн төгс Бацуургээд хоёр авраг хоёр спорт орон дээр гоо за манай өсгөө авраг байна хилчи спорт орооны дарга нь барьж авлан гэж юм байна аврагын нэрэндээ зургуулж төгссөн ингээл ийм нэг л систем явчих штт тэгэл энэ удирдлагын дугаан хүмүүс чинь юм хэлэхгүй штт та нар буруу байна энийгээ сайхан болгоё те допинг ингээд ээ нэгэд хэлж чадахгүй байхгүй
Ажлаас нь алаа хийчих шүү дээ. Тэр яхаан тэр хүмүүс ч. Тэр ингээд систем болоод байгаа юм чинь. Тэр системээр нь юу ийдэг юм? Гадаад тэр энэ үндэсний бүхий холбоо, би энэ үндэсний бүхий холбоо энэ бүхий өргөөг л их асуудалтай газар юм болов уу гэж би боддог шүү дээ. Энийг л хамгаалаад байдаг юм шиг байна. Асуудалтай гэдэг нь юу ч вэ? Дэмитик одоо нэг л асуудал байдаг байна. Би бол одоо тэрийг сайн мэдэхгүй байна. Өмчлөлийн асуудал байна. Бүүмэд одоо. Би бол одоо энд нь шунаад байгаа юм аа. Би бүхий холбооны тэргүүн болъё гэсэн надад тийм сонирхол байхгүй. Хамгийн гол нь энэ бүхөө шудраг болох ч очоо те барилдаана. За бид нар бол одоо бас зөндөө асуудалтай ярилцчихад сая барьц сонгоо гэдэг юмыг бас байхгүй болгосон. За энэ камерын шүлтийг гаргаж бас бид нар ярил хуралдаар ярилцчих гаргаж ирсэн. Тэгэл энэ барьц сонгоо гэл нэг ч юм уу нэг хоёр хүнд ингэ зориулсан юм одоо юу гэх юм шахааны барьц шүү дээ. Тэгэл одоо энэ 10-20 жил болсон. Тэгээд энэ шахааны барьцнаас болоод энэ бүхчүүдийн таргалалт, жин нэмэлт тийм үү? Барилгын тактик бүгд өөрчлөгдөв шүү. Өөрчлөгдөв шүү. Энд чинь ямар ч гой барилга байхгүй. Тэгээд тий, зүгтж байгаа золгоод тэгээ барьцаа сонгоч. Гэнгээ ингээд нөгөө бүхий энэ барилгын энэ гой сайхан юм уу ч алга болоод ирэхээр бүхий үзэгч байхгүй болоод хэлж байгаа. Ингээд барьц сонгоо байхгүй болсон. Тэгээ одоо камерын шүл. Одоо жоохон шодрогдуу болж шүү дээ. Одоо энэ залуучуудын барилдаан сайхан болж байгаа хэвээр хурдан. Хурдтай байна. Зүгтж гүгээд байхгүй. Ер нь нэг даваа ер нь 30 минут центр дуустдаг болсон байх шүү. Тий. Тэ. Гоё мий хийж юм тий. Тэгээд энэ чинь давуу чанарууд их байгаа шүү дээ. Иннээс болоод жин нэмэлт ихсэж байсан. Жин нэмэхээр яах юм тий. Жирүүл мэндийн асуудал байна. Тулж зөксдөг энэ төр гэдэг хүмүүс гардаг байсан тий. Тий. Тэгээд үзэгчдийг бас залхааж байна. Дээрээс нь бүхчүүдийн эрүүл мэндийн асуудал байна. Өчнөө юм муу дагуурууд их байгаа даахгүй. За таны тэмцлийн гол шалтгаан бол яг эд барилдаж байх үе буюу хамгийн амжилттай төрөх магадлал хамгийн дээдсэгтэй байх үедэд допингтой хүмүүстэй барилдаад би үндсэндээ амжилттай болоолаа гэдэгт гомдлолтой явж байгаа. Нэгдүгээрт гомдлолтой явж шít би энэ дээр гомдлолтой байна. Тэр хүмүүсийн аль шинжлэх ухааны хариу байдаг бол нийтэд үзүүлэх шаардлагатай. Тэргийн үйлдэлээр үзүүлж байгаа юм байна. Хоёрдугаарт энэ нэг холбоонд байдаг энэ шудраг бас систем гэж тэр өөрөө хэлчихэ. Бодлогын ч вэ, үйл ажиллагааны ч вэ чиглэлд шудраг бас байдлыг бий болгодог. Энэтэй энэний эсрэг одоо үйлдэл үзүүлж байна гэж. Яг одоо та яг юу хүсэж байгаа вэ тарах уу? Би таныг одоо яг хүслийг асуумаар санагдаад байна. Та одоо яг энэ холбооноос энэ одоо байгаа нөхцлөөс юу хүсэд юу хүлээгээд байгаа шүү. За хамгийн ихний жишээ л яриад хөө. За өнгөрдөг 101 жилийн наадам боллоо. Шинжлэх ухааны айр хэдэн сард ирсэн? Та санаж байна уу? 9 сард ирлээ. За хэдэн сард шинжлэх авсан? 7 сард. Тэг хэдэн сарын дараа ирж байгаа. Тэг ирж байгааг нь хэсэг мэдгүй. Ямар ч зарлагтай бол нэлээд хойшоо зарласан. Тий. Тэгвэл энийг цаанаас тэр Солонгосоос ирсэн юу гэн шууд ингээд олон нийтэд ил болох ч болтой. Нэр яагаад дуудсан юм бэ? Энийг яг айл болохгүй. Одоо жишээ нь дуртай хүн ороод та ч юм уу би ч юм уу ороод Монголын допингийн эсрэг үндэсний төвийн вебсайт руу ороод ямар ямар хүмүүсээс допинг илэрсэн байх шууд ороод үздэг тийм л байх хэрэгтэй шүү дээ. Одоо чи нөгөө захин юу ч үлээ одоо сайхан л юм болоод шүү тийм ээ. Тэгэхээр ч одоо тэгчүүд одоо хардах сэрдэх юм байхгүй шүү дээ. 5 хүн байж гал 1 хүн болдог. 10 хүн байж гал 3 хүн болдог. Хасаад идэг гэж үү? Уу харин дэгдэг шүү дээ. Нуугаад идэг. Тий. Олны үг ортоо шүү дээ. Аа. Тийм яринууд байдаг л. Зөндөл байдаг. Нуугаад. За чиний хариу ингэчлээ шүү. Тий. Одоо чи ингэ жоохон зохицуулт хийхгүй бол зарлалаа шүү гэдэг юм уу юм дарамтууд хүртэл явдаг гэл дигс яринууд. Дигс гэх юм уу юм явгын яринууд их байдаг л да. Тий. Тэгэхээр ч одоо зүгээр шодрог болгоё гэж байгаа бол бүхий холбоо баяр наадмын комст ямар ч хамаалаг ба шүү дээ. Аа. Допингийн өсрэг үндэсний төвгөө тусдаа байгуулгуул шүү дээ. Тэр байгуулга нь аваад Солонгос руу явбал Солонгосоос эренгүүт нь шууд тэрэг нь л ил болгочихвол та. Тэр байгуулга яа тусдаа юм байж яагаад тэгж ажиллаж чаддгүй юм бол? Одоо тэрийг одоо сайн мэдэхгүй шүү дээ. Би таалаа та. Одоо та дотор нь байдаг хүмүүсээ зөв чим байж тавахаар яагаад ямар их ашиг тэнд байгаад гэдэг юм бол? Одоо сайн мэдэхгүй нь би одоо тэрийг сайн мэддэг болохоор. Олны үг ортоо шүү дээ л гэж үг хэлээ та гэж. Тэгэхээр үнэхээр шодраг байдаг бол бүгдийн сайхан дэлгээд ингээд тавьчмаар л шүү дээ. Би нэг ийм байр суурь илэрхийлдэг байхгүй юу? Ер нь ингээд өөрөө бүхэд их дуртай хүний хувьд. Одоо бид нар ингээд нэг уламжлалаа
хамгаалж хайрлаж авч үлдэх нь бол бидний маргаашийн Монголын хөдөлгөөлөх чухал баг. Өнөөдөр бид нар яаж юмхээр допингийн эрүүл дээр, морин дээр нэг ирлиз Монголын эрүүл дээр, марган дээр ингээд уламжлалаа хойш нь унагаад идэг асуудлууд байдаг хэвхэ. Тэгмээ би ер нь энэ допингийг нээлттэй болгочихвол ер нь яадаг. Тэртээ тэргүй шинжлэх ухааны хөгжлийн араас дэлхийн нийтээрээ хөөгөөд гүйцээд мөрдөд явна гэдэг бол ялангуяа манай хоцрогдсон байгаа. Тэг, өгчл жоохон хойно байгаа улсуудын хувьд бүр л хэцүү юм чи ер нь допингийг нээчүүл яа гэж боддог. Та ер нь үндэсний бүхийг допингос авал хол байлах хэрэгтэй гэж үздэг юм уу? Эсвэл зүгээр энэ допинг хэрэгсэн хүмүүстээ шудраг хариуцлага тооцоод гэж үздэг юм чи юу гэж боддог? Гэхдээ наа чи сонил юм байна л да тэгэхэд. Бүхчүүдийнхээ эрүүл мэндийг тийм үү? Бодвол допингийг 20-оор байгаа. Тэгээ 20-д нэмэргүй шүү дээ. Тэ? Шалгадаг дээр асуудал үүсэж байна. Тэ? Зарладаг дээр асуудал үүсэж байна. Хариуцлага тооцдаг дээр үүсэж байна. Тэрний оронд нээцэн дээр шүү дээ. Шудраг. Тэр нь шудраг үүсдэг. Нээчүүл та хийх юм уу? Үгүй хамаагүй. Би нээчүүл хэрэглээд барилдана. Ямар ч асуудал. Хэрэглээд барилдах юм. Барилдана. Эрүүл мэндэд бодохгүй. Үгүй одоо энэ чи 30-40 хүрчлээ шүү дээ. Одоо яадаг гэж юм. Тэ? Аа. Гэвч олон жил бид нартээ тэгээл аав ээж ихэ одоо өгдлөөр л тэгээд багш нарынхаа заасан өөрийнхөө хөдөлмөрлсөн энэ биерэл одоо ясмахаа тасардал үзлээ шүү дээ. Яг энэ допинг одоо бид нар ингээд бүх үзэгчд за бүр нэх хорхоостгүй гэсэн хаяа бас нэг том том барилдаануудаа үзчихдэг те том цолтнуудаа таньдаг бүх сонирхчид энэ допинг гэдгийг нэг юм хүчтэй тариа байдаг. А тэр тариг тарингууд л ерөөсө тамир тахинд дийлдэхээ ойлоод булчингүй хүнд булчин ургаад дөрвөн бүчинд жигд бэрт болоод ухаантай хүртэл болоод ингэж эхэлдэг гэдэг нэг юм ойлголттой байна. Энэ допингтэй хүнтэй барилдах допингтэй хүн ер нь анцгүй юу? Допинг гэдэг зүйл чинь ингэж хэрэглэх нь яг анцгүй хүнд юм өөрчлөлт өгдөг үү? Бүр илт илэрх үүс. Жишээлбэл одоо сонбо дөрвөн бүчинд допинг хийгээд усыг наадам төрүүлж чадах уу? Одоо ч өнгөрсөн л ахлт тий. Гэтэ бас өөр болох л өөр болох уу? Ер нь яаж өөр болдгийг одоо та жишээлбэл ингээд ажиглалт хийдэг л. Бодоо тэгвэл түрүүн та ярьлаа шүү дээ. Тийм. Булчин ургадаг гэл тий. Ургаа шүү дээ. Үнэхээр ургах уу? Одоо та мэрэгжлийнх нь хүмүүсээс асуух хэрэгтэй. Мэрэгжлийнх нь хүмүүс бол одоо хамгийн сайн. Ингээд тулаад үтсэн, ингээд хүрээд үтсэн хүн юу мэдэр гэдэг юм бол гэж. Уу яах вэ зүгээр. Одоо энэ чинь ингээд бид нар бүхчүүдийг хараад мэдчихэж шүү дээ. Би энэ юм. Хитрхи их ховрддаг л байхгүй. Булчин том болоо л тий. Аймаар болоо л. Өөр. Тий. Тэгэл унхаа байгаад эхлэн шүү дээ. Аа. Дэлтгэх үйл эхлэх. Гэхдээ 10 минут ноцолдог байсан нөхөр чинь 30 минут ноцолтно. Тэг сүүл рүүгээ золгодог болно. Ер нь хүний мэдрэмжийг л нэмчихэж байгаа шүү дээ. Допинг гэдэг юм шиг. Бяраа нэмж байгаа. Айдс сүүцхүү болж байгаа. Тэгээ баг ардаа нүттэй юм шиг л болно шүү дээ. Ер нь бол. Тэг бүр ингээ бяраа нэмээд ингээчээр бүрсүүлдэг нэг нэг гэмтээ гэдэг юм шүү дээ. Допингийг хийлэл хөвчөж задгаа орчих юм бол. Хүн гэмтээх нүтэл өөрийгөө гэмтэн шүү дээ. Одоо та ингэж харж л байгаа энэ олон залуучууд булчин тасарчлаа, шүрмэс тасарчлаа гэхэл юм байна шүү дээ. Чи нэг нэгийг гэмтээгээд байгаа юм биш үү? Чи хүний бие организм одоо тий лодо самбо хэдийг даах хэвтэй, цаа зуу хил даах хэвтэй, самжаад амд энэ одоо булчин шүрмэсний хэдийг даах хэвтэй тий? Нэг 100 хэдийг даах хэвтэй юм. Эний чин нөгөө тариагаа хэрэглээд хитрхи их хүн дээр өргөд нөгөө бие махбод нь дийлхэ байж байгаа. Тэгэл одоо тэр булчин шүмс нь ургадаг юм уу тасардаг юм уу тийм ийм асуудал би их болж байгаа гэж байна. Энэ бараг ортой байх л гэж энэ мэрэгжлийн хүмүүс бараг хэлж өгөх байх. Энийг ер нь ингээд цаашдаа бид нэр ингээд шинжилгээ аваад тогтоогоод ер нь энэ хүний бие организмд нөлөөлдөг тамир тэнхээ нэмдэг энэ бодисыг илэрхэл асуудал шүү дээ. Би энэс нь цуснаас нь шээснээс нь илэрж ийн үгүй. Илэрдэггүй Yern hilrekhed tövkhtöi bolokh tiishigel odo enii hiideg odo ter erdemtsch neg inge sudlal baij baina shtee terni tövlö amdirla zoriultsev tiimel im hiikel ug odo tegel 7 sarai 12 7 sarai 12-n shinjilgii avkhyg zörüülj bol boljogh shtee odo bol en Mongold bol bügd zörüülj baina bokh gej bi harddag zörüülne gedeg ugj a shinjilgii avkhod garakhgui bokhgui 12-nd avkhud u uu za yaad en yavtsiin shinjilgii avya ged yared baina chin bokhgui namar üvliin biltgel dere одоо тэр янз бүрийн юм хэрэглээд
тултал авчижээ шүү дээ. Тэгээд одоо эн чинь 4 сараас ч үлээ хойш хэрэглэхгүй л бизнес дээр авчихсан 3 сарын дотор ч үлээ. Ийм л юм шүү дээ. Тэр чинь 3 сар ч юм уу 4 сар хүртэл тэр допингээ хэрэгжилж хаад 3 сар хэрэглэхгүй бол бизнес дээр авчихсан шүү дээ. Аа за тэр бодис нь бизнес нь гараад ямар нэгэн шингэнээр гараад тэгээд үр нөлөө нь бол биед нь байж идэг. За 100% биш юм аа гэхэд яг нэг 50-60% үлддэг байх л гэж байна. А тэгж тааруулт юм аа тэг цикл тааруулна гэж ярьдаг яриан тэр юм аа тийм үү. Тэгэд энэ явцын шинжилгээг намар авах хэрэгтэй, үл авах хэрэгтэй гэдэг яриад байгаа юм шиг л энэ аахгүй. Одоо таны хэлж байгаагаар бол тэтэргүй шинжилгээг нуудаг, барьдаг, за тэгээд гаргаж ирсэн ч байсан янз янзын асуудлууд үүсдэг, тэр үндсний төв дээр үүсдэг бол явцын шинжилгээ аваач нэмэргүй юм шиг. Харин тийм ямар ч хариу гарч ирсэн тэгээд тэгээд боллоо. Өнгөрдөг жилийн наадмын өмнө шинжилгээ аваа үзтээ. Бас хэд хүн сэлэрсэн шүү дээ. Тэгэл наадмаар барилдчих шүү дээ хүмүүс нь. Тэгээ зарим нь солоовсон бүр. Тэгсэн. Тий. Тэгэхэр чи энэ авах ямар шаардлага байхгүй шүү дээ. Тий. Тэг яах гэж аваад байгаа. Энийг бас гайхал. Гэтэ хөүл нь яг тийм гоо. Би нодлын яг нөө битүүний өдөр барилдааны дараа магалзуу заантаа би бас ярьцлах хийжсэн л дээ. Хөүл нь хоёр хүртлэх жийл гэдэг. Хүртлэх нэг хоногч байж болно тийм ээ. Тэгэхээр хуулийн имид би яах юм байл гэдэг юм. Тэгэхээр энэ хуулиндаа бас өөрчлөлт оруулад хариуцлагыг чангатгаад ингээд явах хэрэгтэй юм байна тий. Тий. Тэгээ яагаад зарим нь 2 жил, зарим нь 1 сар ч юм уу тий. Харин тасаад байгаа гэдэг нь сонирм байхгүй. Харин ямар үзмжээр тий. Ятсан ямар үзмжээр одоо магалж өг гэдэг хүний илэрсэн бодсноос нь болоод байгаа юм уу? Харин тий. Илэрсэн бодсноос нь болоод байгаа юм уу? Нэг эсвэл одоо танил талаараа нутг усаараа тэгээд хэд юм уу тий. Та ер нь ингээм ямар зэн зэн тариамаар хийлгэж байгаа юм уу? Би одоо хийлгэж ирсэн бөл ингээд хашгираад орилоод явахгүй ч гэсэн. Эд одоо цаа чинь барыг 17 настай амиг зэргийн цолтой бүхчүүдийн барилдаанд орж ирэл 4 тавцдаг. Тэ нэг нөгөө нэг хүсгэрээд харцгаалт гэж ярьжсэн л да. Тайлбар дээр 17 настай ах амиг зэрэгт орж ирэл 4 тавцсан цалуу гэл. Юрен та ингээд одоо энэ нэг одоо энэ зураг жишээлбэл байж энэ Монгол төрөхтний наадмын төсөд төрүүлж явах энэ зураг багш. Энэ үедээ бол та ер нь бүхчүүдийг ярьдаг шүү дээ нэг дайрч алчих гэдэг шиг. Энэ үед мэдээ бол янз янзын залуу хүмүүс л залуу хүмүүс байдаг шүү дээ. Ямар нэгэн эрсдэл мэрсэл тооцож бодохгүй ер нь л дайрч байгаа та дайраа тэгээд л туршиж үзэж байгаагүй үзье гэж бодож байгаагүй. Гэхдээ боддог байсан бол одоо энийг яриа явахгүй. Би энэ одоо энээс өмнө шүү дээ би аймгийн начин байхтай хүртэл эн допингтой хүмүүсээ янзлаад өгөөч гэгээд нэмдэрж гоо танзангой хоёр төр орж исэн шүү дээ. Говалтай Бат Эрдэнэ ган толго гэд. Одоо начин нэг нь гард байна да. Бид гурав. Тэ тул гэрчтэй. Энээс ахвал би одоо энэ допингтой ер нь ширүүн тэмцсэн. Допингтой допингкоо өөрийнхөө би организм мэдээд байна гэсэн. Гэхдээ би одоо эдгээр одоо дам яриа шүү дээ. Тэр хэргэлдэг энэ хэргэлдэг гэж ярьдаг л байсан. Би тухайд нь одоо бэлтгэл сайн яадаг байсан л да. Тэгээ бас нэг юу ч юм одоо бас нэг жоохон тийм барилдах жоохон өгөгдөл сайтай байсан ч юм уу. Тэгэл ер нь наадмаас бус барилдаанд л төрүүлдэг л байсан шүү дээ. Тэгэл наваагч бас харддаг тань хэрэгжлээ гэхэл. Тэг би хамаагүй шинжилгээ өгье гэж хэлдэг л байсан даа. Наадмаар болохоор энэ тариагаа хэрэгжлж чадахгүй шинжилгээ авдаг болохоор унчаад байна гэл. Тэгтэл мөн ханч эсэргээр яг наадвараа хэрэглээл очтой гэсэн юм шиг л шүү дээ. Сая бас цагаан сарын барилдаа, төвтрийн барилдаан дээр шинжилгээ аав явцын гэлгүү одоо юу гүм шинжилгээ аавна гэж хэлчихсэн. Тэгээд тэрэн дээр нэг хоёрын даваанд энэ жил заалны барилдаан сайн барилдсан бүхчүүд нэг хоёрын даваан дээр яваад өглөө цухтаалаа барьлаа гэл. Таныг ус дөрвийн таван дээр яваад өглөө гэл. Та бүгдтэй гэдээсэн. Та бүгдтэй тэмцэнэ гэдээсэн чи өөрөө буугаад өччих юм шиг үсттэй гэдэл. Энэ шинжилгээ ер нь зөв үү бүрэг? Үгүй ээ. Ер нь үнэхээр шодрогол зөв. Авч л байв. Авч зарлж. Ягаад үгүйхээр ягаад зөв гэдэг шв. Энэ допинг гэдэг юм чи одоо энэ залуу шиг зөвхөн амжилт гарахын тулд хэрэглээд сайн болоод гоё болоод одоо амжилт гарах гэхэд яваад шв. Тэнь бидний ямар их асар хор хөнөөл байна те. Тэг би энэ допингийн эсрэг төвийн эмчнэр энэ мэрэгчлэх хүмүүсийг ярихгүй болохоор би уур гайхаад байв. Ярих хэрэгтэй. Зөвлөн зөвгдгөл юм байли. Наадмын юм. Одоо ийм. Тэг наадмын юм үгэд яах юм. Биний ч одоо олон нийтийн телевизээр ч юм уу тий? Ингээ байнга ярьж явах хэрэгтэй байхгүй.
ийм ийм хор онвол тээ. Энд чинь энэ барилжаа залуучууд чи ихэнх нь хөдөөнөөс ирсэн залуучууд байгаа шүү дээ. Мэдхгүй шүү дээ зайлгүй. Ховтой юм уу? Юу гэдгийг одоо нэг одоо ингээл тариа мариа янз бүрийн юмны бас бизнес байна шүү дээ. Тэр нэг хөдөөнөөс орсон ороод ирсэн нэг сайхан би хаата залууд чи одоо энийг хийгээд одоо энэ сайн барилжаа хийний чинь тээ. Энийг хийчүүл чи хаяа шүү дээ гээл тэгвэл мэдхгүй юм чи хэрэгэлчин шүү зайл. Ямар хор онвол гэдэг. Тэгээ эднэр чинь зайлууд гэр болж амжаагүй, эхнэр хүүхдтэй болж амжаагүй. Тэгээ энэ үедээ ийм тий хүнд янз бүрийн тариа хэрэглээд за тэгээ тэр дагуур нь үр хүүхдэд нь нөлөөлнө. Тэр гинт нь нөлөөлөх байхгүй юу? Тэгэл одоо би чинь бас ингэ яриад байдаг байхгүй юу? Одоо монголчууд чинь араал би хаа сайтай барилчмаар том товруунаа тий ярьж гал энийгээ бүх болгоё. Ямар их сайн багштай уулзах уу үзүүлээ харуулъя гээл одоо хөдөө орнотгоор явж байхад хүртэл аврага та манай хүүг нэг үзээтгэж манай дүүг нэг үзээтгэж бүх болох нь уу гээл тээ ийм л бүхтэй хайртай ард юм баггүй юм тэгээд ийм тэгэл хамгийн сайн сайхан гэсэн би хаатай шилдэг гэсэн залуучуудаа авчирал энд бэлтгэл хийлгээл барилдуулдаг тэрэн цааш нь бас тээ үр удам нөгөө удмынхаа генийг цааш нь дагуулж цааш нь авч явах залгуулж авах хэрэгтэй хүн хитрхи их ортой тариа хэрэглээл тийм үү өөрийнхөө тэр мундаг одоо одом содрынхаа генийг устгаа хийчүүл яах вэ тийм ээ ер нь бол допинг хэрглэж байгаад би организм нь элтэд ингээд муудцсан жишээ ч юм уу та ер нь орд орноос харж ирсэн жишээ ер нь байна уу ер нь нэг дими юм хэрглээд гिचлээд янз янз зил яриа байдаг шүү дээ ер нь бол яриа байдаг шүү дээ ам яриа байдаг. Одоо би ямар тэрийг одоо тэр ин гэд ярилтай байж бас хэцүүл юм тийм ээ. Танад дивжин допинг хэрэглэдэг хүн байдаг уу? Гэхдээ одоо манай дивжи гэдэг чинь би чи одоо алдар спорт хороо бүх хөлөвт дивжээ. Бүх хөлөвт дивжээ. За одоо алдар спорт хороноос гараад бараг 4-5 жил болж байна. Тэгээд одоо ажны корпорац гээд барилтхай байхаар одоо тэгэхээр бүхэл юм холддог юм шиг байна шүү дээ. Тэг. Тэгээд яг манай дэвжэнээс бас ганц хоёр хүнээс илэрсэн стоп юм тий. Илэрсэнээ зарлуулсан тий. Тий зарлуулаад шийтгэлээ өнөгдүүлээл тэгэл ингээл ган цан гээл явчих. Одоо энэ допингийг болвол нэг талаасаа шудраг өрсөлттэй нөгөө талаасаа бол одоо энэ өөрөө манай үндэсний өв уламжлалын эсрэг бий болж байгаа нэг хавдар шиг хул зүйл болчлаа л да. Энэ допингийн маргаан гарахтаа бид нэр том юм алдаад байдаг жийл болов. Ер нь зүгээр одоохондоо бол мэдэхгүй л дээ. Явандаа л үр дагуурна. Муу юмны үр дагуур чинь тухайн үедээ бил мэдэгдэхгүй шүү дээ. Явандаа л мэдэгдэн шүү дээ. Яг уу тухайн үедээ мэдгэж байгаа зүйлүүд нь байна шүү дээ. Одоо бүхэн нэр хүнд шилэл та сайн байгаа гэж боддог. Монгол үндэсний бүхэн нэр хүнд сайн байгаа бол Монгол үндэсний бүхэн холбоо за тэгээд бүхэн өргөвөл одоо банкд үүрх хөлхөтэй. Тэгэхээр тааруу байгаагийн шалтгаануудын нэг том зүйл нь бол допинг. Тийм шүү. Мөн бидтэй тийм. Мөн шүү дээ одоо допинг. Допинг юм уу? Допингтэй холбоотой маргаан юм уу? Эсвэл маргааныг үүсгэж байгаа боيو тэр допингтэй тэмцэж байгаа үйл ажиллагааны шударга ус байдал. Энэ өөрөө манай үндэсний өв соёлд бас сөргөр нөлөөлөд байна гэж. Тэ одоо тэгэхээр бол таны үслийг би ойлголоо. Одоо ингээд маш шударгаар зарладаг ингээд болчих юм бол та үнэхээр допингкуу хүмүүстэй үзий гэвэл та өөрийн өртөө одоо байгаа организмаа шагнахад ер нь хэдэн төрөв байна танд? За нэг үл төрүүлж байгаа. Нэг үл төрүүлж байна. Таны чинь үе дандаа олон даваатай барилдаан төрүүлдэг ус хор. 1024-т 512-т. 502-2 юм биш үстэ. Хамаагүй шүү дээ. Ер нь бол яг үнэхээр допингкуу тийм үү? Барилдах юм бол одоо хамаа алах шүү дээ. Тэгэх юм бол одоо бэлтгэл хийгээл. Би чинь яагаад нэг барилдахгүй нөгөө дөрөнд ярьсан шүү дээ. 10 хэдэн жил ингээл инээдэд. Би чинь хэвтээ орох цаггүй. Эхнэр хүүхдээ уулзах цаг хул бэлтгэл хийдэг байсан шүү дээ. Өглөө 5-6 цагт босоод тэгэл одоо манай том мом бол барыг тий. Ич бараг тааралд түшхүн гэж бэлтгэл хийдэг байсан байхгүй. Өдөрт 3 бэлтгэл хийн. Тэгээд бүхэл би чинь бүхэл хүн 2 бэлтгэл хийж байгаа юм чинь хүнээс илүү гарахын тулд яг би 3 бэлтгэл хийн л гэдэг байсан. Нөгөөний зарайтгаа бараг бэлтгэл болгох гэсэн. Тэгэл
одоо ер нь сайн барилдсан байл та ер нь бол. Тэгж өөрийгөө би 10 хэдэн жил энд ин бүх зориулчаад тий гэр бүлтэйгээч баг тухтаа уулзахгүй шүү гэж зориулчаад тэгэхэд энэ олон жилийнхээ хөдөлмөрийг энэ хүмүүс ингээд л өөрдөлч харчаад одоо гэл бодсон шүү дээ. Тэгээд бас нэг хатаа нэг гэр бүлтэйгээ бас тий бас ойрхон байвал өр хөгтэйгээ ойрхон байвал гэдээ бас манай багууч бас жоохон баг сайхан яасан тэгээд тэгэл 3 4 жил сүүлийн 3 4 жил ирнэ гэдэг. Одоо энэ гомдол нь ерөөхдөө тайлагдаад эргэж байрлахаар болж байгаа гэж ойлгож болох уу? Эсвэл бол үнээр одоо допингийн эсрэг тэмцэл нь дажгүй болж байгаа учраас би байрлаж гэж ойлгох уу? Үгүй ингээд олон юм байна шүү дээ. Олон төмний шахалт байна тий байрлалт гээд барилтмааргүй байдаг. Тэгээд энэ олон төмөн чинь ингээд ахаар бас хэцүү. За ойр дотныхон хүмүүс байна тий. За ингээд за ингээл нутаг орны бүхчүүд хүртэл те дүүнөр хүртэл ингээл ер нь өчнөө шахалт байна. Тэгэхэд одоо сүүлийн үед бол одоо манай баг чи 2 наста. Тий. Багийн дээдл нь 5 наста. Тэгээд тэр баг одоо сүүлийн үед эхнэр хүртэл одоо баг манай одоо багчуд баг аавыгаа барыг барилддаг гэдэг юм хэлэхгүй шохуу ан шүү ухаад юм яриад одоо ингээд бэлт гэж мэддэмгүй чамаг гэж тийм нөхөн юм яриад шахаж шээ та. Тэгээд тэгэхээр одоо бас за яг хөтэ бас ганц 2 жил ямар төрүүлэх гэж одоо нэг улаар ачаах уу тийм ээ. Кичл надад бас бодол байна. Тэгээд нутаг орны сайхан залуучууд байна. Бас нэг ганц нэг гар амраач тэгч юм уу тий. Бас Монгол хөхийн сайхан уламжил байна шээ бас. Тэ нутаг орныхоо дүүнрийг тэгэл ингээл харахаар эдэн хөрхөн бүлтээсэн юмнууд тэнд тунаалнаа цаана гээл ингээл явах юм тэ тэгэл одоо бас хаяа бас бодхол юм яг бас надаас юу болох вэ тэ жоохон бэлтгэл хийж байгаа байрал да бид нарт бас нэг тус болчих тэг ч юм уу одоо гээл ингээл хэл юм бодох юм да тэгэл допингийн марган ч юм бол үндсэндээ шудраг бус өчлөлтөний эсрэг баг шудраг өршөлтийн өнөө зүдэ гэдэг ба шүү. Нөгөө талдаа та нутгийн бүхчүүдэд гар амар яа гэж чинь. Буунж үгүй гэсэн үг шүү дээ. Нэг талдаа бол. Тийш та. Тэртээ тэргүй би төрүүлж чадахгүй юм шиг. Тэгэр энэ нөгөө нэг талдаа шудраг өрснө хэд гэдэг нөгөө талдаа шудраг өрснө зарчмаа урж яваад байгаа хэрэг шүү. Үгүй чи юм шудраг өрсөв. Шудраг өрлөлтөд үзэгч олон өнтгэж шууд үзэлтэй гэдэг шаардлага байна шүү. Одоо тэгэхээр шудраг барилдах юм бол одоо тэгээ мань очиад одоо тийм шүү. Таахгүй шүү дээ ер нь. Одоо харин нэг юм. Одоо найрны тухай ярьж эхэлсэн шүү. Найраа гэж хэлээд та. Тийм. Тэгэхээр би бол англи ойлгох. Найраа. Тэгээд бизнес тал руу. Аа нутгийн бүх дүүгээ дэмжих. Энэ уламжлал тал руу. Та энэ нэг ялгыг нэг сайхан үзэгчтэй хэлээд гүйж. Юу нь болохоор найраа болоод, юу нь болохоор энэ нэг сайхан залуу үе дэмждэг уламжлалч хураад байна. За одоо жишээл ярил л та тийм үү. За одоо манай нутгаас нэг сайхан хүү гарч ирэл хөрилдчих. Энэ жил аймгийн ухац царсан болсон сөхөт гэлээ. Би одоо тэрийг тавын даванд аваад өгчөөр найраа юу? Найраа гэх үү? Тэгээ хин яаж харахаас болно да тийм. Одоо тэгэл өмнө хүздэг хүмүүс бол бүх үздэг бид нэр бол заа нэг тунаас гаргаад үгүй ингээд нэг хурдхан уусан цолон төргээдэг бол цаашаа амжилт нь том болох юм байна. Өөрөөр хэлбэл том амжилтынх нь нэг давтсан дээр гараад тавилаа гэж бид нар харна. Тий. А нөгөө талдаа жишээ нь за энэ их нэг заяа. За 7-ийн даванд ч юм уу одоо нутгийн зөрөх Баатар ч юм уу Мөнх Эрдэнэ ч байд юм уу те за хэн байд юм Баатар ч байд юм уу за аль нэгийг аваад гараа амраад өгье ийм юм байдаг шүү дээ. Тэгээ энэ чинь л одоо 8 болгоол тийм үү. А энэ дотор янз бүрийн л олон хүмүүс байгаа. Бас тийм хүмүүс байхыг үгүйсэхгүй шүү дээ. Арай хийдэг тийм үү. Тэгэхэр чи энийг бас ялга салгаад гэхдээ Монголын ард хүмүүс бүгдээр ялга салгаа ойлгочихдөг үү. Бүгдээр ойлгочихсон юм уу? Ухаантай шүү дээ Монголын ард хүмүүс чинь. Хин юу вэ ямар вэ гэдгийг тэгэл. Нутгийн дүүдэд үнгүү унж өгд юм уу юу? Үнгүү унж өгнө шүү дээ. Яг унж өгд юм уу? Тийм. Адууд бие бол тэгнэ. Тухайн хүний өөрийнх нь л асуудал баг. Тухайн хүнээсээ л болно гэж юу? Тийм шүү дээ. Хүний өөрийнх нь л асуудал шүү дээ. Яах вэ? Тийм шүү дээ. Би хүн болгоныг өөртөө айдлах байлгаж болохгүй шүү дээ. Тийм шүү дээ. Одоо самбуу чи санжаа там шиг байх юм болохгүй шүү дээ. Таны үзэл бодол өөр байхгүй тийм шүү дээ. Та бол ямар ч хэлсэн
Тэн дүүнрээ бол дэмжиж ингээ явъя гэж тий. Намаг би сайхан байралтад гараад ирэх юм бол хамаагүй аваад нэг тава амраач нь гэж боддог шүү дээ. Таныг дэмждэг байсан юм. Гэвч одоо тэгээд яг нутаг орноос дэмжсэн хүн бас ховор баха. Өсгөө аваргын тэр зүг цол авснууд ч ингээ бодохоор дэмжлэг юу лээ. Шууд заан цол үрцсэн шүү дээ та. Тий. Тэр хүрэхэд чинь танд нэг гараа амраач ийсэн энэ бий билүү? Баггүй. Дараа нь таныг авраг болдог шүү дээ 2024 төрүүлээ та авраг боллоо. Үзүүр төрний байрналдан дээр таныг авраг болгосноо бүр тавг. За одоо тэгэл ингээл янз бүрэл юм ярьдаг. Асуу шүү дээ тий. Тий асууна. Хамаагүй л тий. Үзүүр төрний байрлалдан ч юм уу дээд даван дээр авч өгнө гэдэг юм ярих бас хэцүү шүү дээ. За сүнжигний байрлал дээр суулгах гэхэд энэ цугдад дайрлаа. За эрхэм хүндэт үзэгчтэй. Эрхэм хүндэт наадамчдаа. Архан аймгийн хашаатсан яриа түүхэлэг түүхэн дэвжэний өхөн. Монгол улсын зан Чимэдрэг эзэнгийн санжаадам ардын хувьсгалын 95 жилийн үндэсний хоёр наадамдын хүү 10 давн төрүүлж Монгол улсын авраг салын болцолхангаад тэрийнхөө 9 хөлт цагаан түгийг тойрлоо. За энэ хүү арийн сайхан хангай нутгаас авраг салтан төрлөө. Улсын арслан салтан төрлөө. За би үгүй гэж хад хайчвал яах вэ? Давсан авраг болох гээд байна шүү дээ. Тийм шүү. Тийм. Би бол одоо том даваан дээр бол эд дээрээ нэг гардаг бахаа л гэж би боддог. Барилдаан шүү. Ер нь бол. Одоо намайг зөндөөл янз бүрээр ярьдаг гэсэн. Одоо уцуураа урахт өгцэн гинлээ. Бүрэн төгс төгцэн гинлээ гэл. Юу гэж өгөх юм? Оюун болдоос даваа авсан гинлээ гэл. Хэцүү шүү дээ. Яаж хүн өөрснөө адилхан бас нэг улсын наадам төрүүлчи том цол авъя гэж байгаа нэг үеийн хүмүүс бие биендээ өгж аваад явах юм бэ? Үнэхээр одоо нас нь болцсон бол хамаалаг. Тимэж болно шүү дээ. Пүрэв давт хоёр тэр үзүр төрөний барилдаан дээр юу ярьсан? Гэтэ юу юм яриаггүй шүү дээ. Сайхан үзчих юм эсвэл бол тий. За яг хөө зүгээр пүрэв давг л өөрөө би жоох муудчлаа гэж тэгжлээсэн. Бацууртай үзэд жоох муудчлаа гэд. Тэгээ би бол одоо үзүр муудчлаа гэж танд хэлсэн юм уу те өөрөө? Өөрөө л хэлээгүй хүн надад ирээд хэлсэн. Гэтэ би бол итгээгүй. Ам их байсан юм бэл. Гүй ам их хийчвэл яах юм бэ? Би дараа нь чи надад тийм их хийчлэгийг ашиганаад байж байгаа. Хэцүү шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээ яг л ясуутсан. Тэргээл одоо гараад би нэхурал барилдсан шүү дээ. Тэгвэл таныг юу өсө та бол том цолтой байдığım нутгийн байдığım бүхчмдээс дэмжлэг ер нь авч байгаагүй байгаа даа шүү дээ. Тэгсэн хэрнээ та бол хүмүүсийг дэмжиж яа гэдэг юм гээд шүү дээ. Үнэгүй. Гүй яага болохгүй гэж нутаг орны. Тэгэхээр одоо даваа цаашаа даваагүй болцсон шүү дээ. Үнэхээр та дэмжлэг аяг хүсдэг байсан юм уу? Гүй яа. Хүсдэг байтал таныг бас л нөгөө нэг алаан байхгүй юм шиг алаан штэ. Алаан донд нэг гар амарчхад бас аштайхан шүү. Тэ? Ер нь бол одоо би боддог штэ энэ дээр үеийн хүмүүс бас мундаг л байсан юм байл гэж. Бас нутгийнхаа нэг дүү ташаваач юм уу тэ? Нэг гар амарчхан юмсан гэл ингээл. Гэтэл тэр дээд даваанд очиж барилдах тэр хүч ямар их энерги зарцуулж ийн гэдгийг л адил төвшний хүмүүс ш тийм үү би бол боддог штэ шүвгийн наймд үлдэж байгаа хүмүүс аль нь төрүүлж магадгүй тийм ээ штэ тэр 8 хүн ч тийм үү хэр багын нэрийг зарцуулсан тэр л тий хэр өөрийгөө зовоохгүй хурдан хайсан л арай шанс нэмэгдэх юм тийм шанс нэмэгдэх явчих жоохгүй тэгэж хэцүү штэ тэгж хурдан унах хүн байхгүй ш 8 төрүүлсэн хүмүүс хүн дотор тийм ээ штэ Тэгвэл харин танаас бодоод яранаас ч бодоод байхгүй. Би бол яа гэдэг тусалчих гэж байгаа юм аа. Би бол тэгт үнэхээр тэгж тусламаар байна. Тэгвэл би бол одоо бас нэг хоёр жил гэж чинь өөрөө ямар хүнээс тийм бодол төрөх вэ гэж бодоод үзэхгүй. Нэг бол өөрөө тийм тус авчихсан эсвэл ерөөс оخت хүсээд авч чадаагүй. Үнэхээр хэцүү байдгийг мэдэрээ хүсээд авч чадаагүй гэж. Тэгээ би нөө нэг таны авчихсан байж болцсохгүй түүгүүд ингэ болохоор нэг олон жишээ сонсдохгүй зөв хүсээд байхад туслаагүй юм жишээ байна. Ана нутаг бол Аранга нутаг бол бас аврагтай шүү дээ. Тийм л дээ. Аа 2013 оны наадмар юм уу та? Эсвэл ах бүтэр хойлохноо. Тав тавчсан. Ман за. Тий.
Тэг би бас нөгөө бас аймгийн 90 жилийн аа болж байгаа гэл бодож байгаа шүү дээ. Сайн барилцчих гал тий нутгийн аа болж байгаа тэгшээ болж байгаа гэл. Тэгээд эсгэх 6 дээр төвшин байрыг хавцсан. Тэгээ за эсгэх ч би бол дотрол гордж л байгаа байхгүй. 7 дээр бас авч магадгүй юм байна гэл. Тэгэл би Батмөнхийг хавцсан. Батмөнх сайн байх шүү дээ. Би шүүрээ бас сайн байсан та сайн байгааг нь авчих гээл. Тэгэл гарч ирэл би Батмөнхийг ийшин ч автай, дийшин ч автай байл. Тэгэл нэг явж идэх байхгүй. Тэгээ барилдаа нэг жоохон хүн дээр гэсэн чи өсөх тэн унц. Төшм байж таа. Тэгэл нэг жоохон сонирн болоо. Тэгэл биш нь Батмөнхөтний тэнгэр хараад унсан штий шаарад. За. Хавирлаа. За, хавирцсан да. Мөнх батны Батмөнхнө чи хавирчлаа сая. За, тэгтээ ойрлцоо газарцсан байж магадгүй санджаад амшгүй дэлгүсэн тайлагч. Зайлаа хавирцсан. За, гарцаа авахгүй дараа идсэн юм байна. Шийдсэн мэхээ хийлээ те. Тэр жил штт. Бас тэр жил нэг тэгж бодогдож л байсан. Бас гоох 6 тавчвал би 6 тавчвал бас толоод бас гар хамаачиж бас магадгүй л гэж. Төсмөрт унчна гэж та болдохгүй гэдэг бодог байх нь шүү дээ. Бодоогүй шүү дээ. Одоо хайчна л гэж бодсон шүү дээ. Хайчаад л гараад ирэх юм байна гэж бодсон. Төсмөрт ч тухайн үед Олимп 13-12 оны Олимпт орсон байсан тийм ээ. Бас бэлтгэл тааруу байсан болов уу гэж би бодож байгаа шүү. Тэгээ бас нэг бэлтгэл мэг гэмтэлгээд тийм ээ. Нэг гүцтэл сайн бэлтгэлгүй л байсан баг. Хайч хоол гэж бодож байна шүү дээ. 6 дээр 5 давж гарч ирчээд өсгөө аврагаас аврагтаа уулзаж ч юм ямар нэг байдлаар илэрхийлээгүй юм. Гүг. Одоо тэгээ хоёлоо умчиж байгаа юм чи одоо. Биш биш одоо 5 давцсан байгаа шүү дээ. Аа. Тэгээ 6 дээр жишээлбэл гүг гүг намайг аваад нэг ингэдэг. Гүг гүг ерөөсөө юм. Юу 6-гийн даван дээр тэгээ авахулна гэж явах шүү дээ. Арайж байхгүй. Авахулаад 7 дээр л гэж бодох байхгүй юу? Аа. Тий. Тэр болтол нэг явах учир нь бол үг нь олдох нь олдох уу? Олдох байсан. Одоо жишээлбэл та ингэж нөгөө нэг найдажсэн хүний тэнд унчингууд тэрийг хараа сонирн болоо. Тэгээ тэнгэр хартал хариулаа. Тэгэхээр тэнд сэтгэл зүйн хөвд нэг юм мэдэрсэн байх гээд шээ. Юу тэр сонирн болч тийм билээ. Одоо яад юм гэдэггүй. Найдлаг тасарх маягийн болт юм. Одоо тэгдгийг юм уу яад яа. Хитрхийн хүнд найддаг ч юм уу биш одоо тийм л юм шиг байна шээ. Ах одоо л надад туслан даа гээл бодчихсон найдвар нь тэндтэй шаарчсан готл. Сэтгэл зүйн хөвд. Тэгээ унаагүй байсан бол ч бас тосолох л швэсэн бил одоо би сайн мэдэхгүй ч тийм эс. Тухайн үед бол яг нөгөө Арангай аймгийн 90 жилийн болж ирсэн юм чи. Одоо яг 10 жилийн өмнө хэмэрч чи тий. Тэгэхээр бас нутгийнхаа тэгш ойд бас төр хөтэй ч юм уу тий. Бас эхлийн бодож байгаа шүү дээ. Тийм. Бас очиж байсан гэсэн тийм. Одоо юу гэдэг юм миний тодорхой тийм бодлохгүй. Таны ер нь энэ сэтгэл зүйн асуудал та ер нь тэр тал дээрийн өөргийн ер нь хэр гэж боддгоо. Ер нь аливаа асуудлыг авч шингээх тий ам их тухайн нөхцөл байдлыг шингээгээд эсвэл нэг алгасаад өнгөрөх гэдэг юм. Оюуханаа нэг юм жигд ажилуулах нөхцөл дээр сэтгэл зүйн тал дээр та хэрэг боломж олгохдаг юм байна л та. Одоо биш хүнд итгэдэг л хүн шүү дээ. Хүнд итгэдэг. Өрсөлдөгчтэй итгэдэг юм шүү дээ. Гэр нь итгэж алуулхаа алдаад нэг байга шүү дээ. Содон битэри нэг асуудал байдаг шүү дээ. А тэр чинь нөгөө нэг шодод байгаад гэдэг тийм. Тэгээд тэрнээс хойш итгэхээ хэлсэн шүү дээ. Ер нь л үнд. Одоо ингээд тэрнээс өмнө бол тандэр гарч ирэл за би нীলээ муучлаа шүү хойлоос өөлхөө үзье гэхэл ингээд шууд ичихсэн л гэсэн үг. Өөр өөлхөө үзье юм байхгүй шүү дээ. Тухайн үед л одоо бас яг хөө бид нар чинь тэгээд найс нөхд гимгүү сайхан байдаг. Чи одоо ч бас хайгуу гимгүү л байдаг юм чи. Итгэн шүү дээ хүн найз тийм үү гарч ирэл чи битээр аль тавсан төвлөх гэдэг юм аа цаваад явах үү гэхээр бас тийм бодогд нь шүү дээ хүмүүс цаашаа зөндөө байрал тав юм чи тийм шүү дээ тэгээ яалаа тэгээд чи бүү юм болж бид авсан шүү дээ тэгсэн нэг тэр үйл явдал нь яалаа тэр чи ингээд за хоёулаа ингээд хэнд болсон төрүүлэх гэдэг юм аа гэд тэгээ шодоод миний талаар бус тэгээ буусан тэгээсэн чи байлцаа гэдэг барилдаад тэгэлж нэг ачдаг юу илээ давхар ачаад ширэн дээр буугаад ширэн ширээ таарчдаг шүү дээ хиний цэцэн ширээ таарад ингээд тэгээ бөө юм болд шүү дээ энэ төр жилж ингээд болд
Тэрнээс хойш л харин их ачаах болсон шүү дээ. Хурагтай байсан шүү дээ. Хурагтай байсан. Ер нь таныг ингээд нэг одоо бүх сонирхогчд дундаа одоо бас ер нь тэгэхээр тэрнээс хойш хурагтай гад бас олон даваа бас аварсан шүү бас. Би өнгөрсөн жил наадмар увснуур бүхэн дэжин дээр 14 онлоо. Наадмын яг бүхчүүдийн бэлтгэлийг хамт хийгээд. Тэгээд тэнд баяна аврагын нэг үг одоо бодогдлоо гэдэг. Ухаан аврагтай хийнэ гэж. Бүхэл сэтгэл хөдлөлөө даарал гэсэн үг юм шүү дээ. Бод сайн, бод сайн, бод сайн, бод сайн. Та ер нь сэтгэл хөдлөл өндөртөө мэт ер нь санагддаг байхгүй юу? Надаа бол одоо ингээд яг орчин нөхцөлөө яг мэдэрдэг, их мэдрэмтгий. Тэрэн дээрээ жоох унаад байдаг юм болов уу? Тэн тийм шүмж ер нь ирж ирсэн уу? Та өөргөө юу гэж боддог вэ? Мэдрэмтгий юу та ер нь? Анх удаа л юм ирж тэрнээс. Тийм үү? Тийм. Уу яг жоохон бас мэдрэмжтэй. Тийм. Мэдрэмтгий. Таныг одоо жишээлбэл ингээд эртэхтэй ингээд өдөс чинь жоохон ингээд л ер нь хэдэ барилдааных нь хэв маяг задраад явчихдаг, алдагчдаг гэдэг ч юм уу нэг юм зүйлүүд байдаг хүлэгч. Уу одоо тэгэл багш нар мундаг бөхчүүд л бас хараад хэлэх байх л та. Аа би бол яг хөт гараал сайхан барилчтай. Таны дутагдaltaй тал юу юм? За одоо давуу тал чинь бол бүх монголчууд та өөрөө сайн мэдэж. Би бол байгласаа өвөгдөлтөө барьтаа хүчтэй. Мэдрэмжтэй барилдаантай. Тэ? Давуу талаа мэдчихэж. Таны сул тал юу юм? Гэхдээ одоо сул тал хамаагүй юм хийж явж бол унчих гад байт. Хамаагүй явчих тий. Тий, хамаагүй юм хийгээл. Одоо хүмүүс тэгдэж шүү хамаагүй барилддаг гээл тий. Одоо хүмүүсд бол тийм байгаад шүү. За би өөрөө бол одоо ингээл нэг барьц олоод авчвал тэрэн дээр ингээд шунаал явчихдаг байхгүй. Тий. Нэг барьц гэдэг чинь амар үнэтэй шүү дээ. Ер нь бол тийм юм байна лээ. Тий. Тэгэхээр чи хүмүүс одоо энийг мэддэг байхгүй. Нэг даваа тий. Нэг даваа тэл нэг барьц ямар үнэтэй байдаг юм бэ гэдгийг л хүмүүс ойлгодог байхгүй. Одоо энэ залуучууд ч гэсэн нэг барьц гэдэг сайн барьц олоод сурчгал шүү дээ. Таны одоо яг үнэтэй барьц гэдэг ингээд сувдаал энэ сугонгорцноос барайл ингээд шахаал ингээл төрөөд явдаг. Өнөөдөр бол л яг ингээд яг үндсэн барьцсандаа бариад авлаа гэж ингээл тайлбарлагч ингээл хэлээл. Тэрэн дээр бол нэг барилдаа нэг л болчихгүй байгаа гэж харагдаад байна тий. Тий. Яг гоо би сайхан барьж авсан л тоо. Барьцаа бол авсан. Гэхдээ ерөнхийдөө нөгөө залуугийн барилдааныг бас ганц нэг харж ирсэн байхгүй барилдааны. Ер нь барилж үзээгүй л дээ. Тэгээд ингээд яадаг бас боломжийн л юм байна л гэж бодож ирсэн. Тэгээд таарчин готон цаа яг давгүй боломжийн хүнтэй таарчлаа даа гэж бодож байсан. Аймар бяртаа хүнтэй таарсан гэдэг л гэж бодож байсан. Тэгсэн чинь сайхан хурдтай байли яраггүй тэгээд би чинь одоо бэлтгэл байхгүй анхудаага зодог өмсч 20 оны наадмаас хойш. Тэгэхээр нөгөө би санаа хоёр хол байна. Ойртойг хүч таа тээ. Жохон бэлтгэл хийгээл ойртох байх л та. Ойртохоор байна тий. Тий. Өдөр бол үзчихэд ер нь нэг харлаа л та өчтөр юм барил тань тэр чинь. Тэгээд бол эс ерхий байдлыг чинь бас бүх сонирхчид бол мэдэн шүү дээ. Тэгэл өдөр бас иргэн дөрөнд бас яриад байж л тайлбарлаж хэлж л таныг харих бол болов хаа байсан байна. Итгэлээсээ ягэрээ гэдэл таныг захиад байна л шүү дээ. Үзэгчтэй тахаас. Зам жоохон гүүгээд жоохон хариунгаа багсагч бол гайг болчих болов гэж боддоо. Хариун их байна. Дөрөв би сэтгэл зүйн асуудлаар ингээд танаас яриад байж дээ. Ягаад энэг яриад байна гэхээр одоо миний зүгээр ингээ хөндлөнгөөс нь олон жил ингээ зөв бүхэн бүр ингээ шимтэн үздэг ингээ тэр их наашим гэхдээ ингээ тогтмол үздэж байгаа хүний хувьд баг цолноос том цолнтой барилддаг. Том цолн төрөөд баг цолтнуутай барилддаг хоёрын сэтгэл зүй ялгаа нь ер нь сэтгэл зүйн хувьд ялгаа нь хүчтэй байдаг. Бас харьцангуй өөр шүү. Баг цолтой хүн бол за би лав гэдэг үсэн. Эрдэн дэжээ хараад ирвэл хамгүй барилт үзсэн. Унуул хамгүй хэл. Алдах юм байхгүй. Алдах юм байхгүй. Том солтой хүн чинь хэцүү шүү дээ. Даван холгоно. Нөгөө том солтой хүн чинь тий. Бас тавахгүй бол болохгүй тий. Одоо энэ том цагаан сард наадам ч юм уу тий. Хариуцлага их хэрэг шүү дээ. Нэрлэгч байгаа байдал мөн үү?
мэдгүй одоо мэдгүй яаж байгаа. Одоо нэрэл бодож байгаа юм уу? Цолоо бодож байгаа юм уу те? Бас нэг тийм л юм байна. Нэрлэхэд явж байгаа та их олон алдсан уу юм? Гэ мэдгүй одоо та мэдгүй. Та ер нь өөрөө их олон алдаа гаргасан гэж боддог юм бөх барилж байгаа ч. Би бол тэгж боддог гэсэн. Байсан. Байсан. Би өөртөө бэлтгэл муу хийлээ. Би нэрэн одоо тий мэх сайн хийж чадахгүй байна гэл. Ингээл ер нь бол алдаагаа дандаа л өрдөөрөл ингээл бэлтгэлээ хийгээл яваад итгэсэн. Харин сүулт ингээд орлын үг сонсоход бол за биш нэг алдаагүй л байл гэж бодсон шүү дээ. Олны үг сонсоод аа. Тий. Тэр олон хүнээс топын гэл ирсэн гэдэг тэр яриа сонсоод тэгэл ботсон шүү дээ. Үнч тэгэл хангалттай сайн ярилцсан юм шүү дээ. За ингээд өнгөрсөн хугацааны хоёлоо нэг таны барилдаагүй шалтгаан, тэрэг тойрсон асуудлууд эсвэл жишээнүүдийг хоёул ярилаа. Одоо хоёлоны жоохон үндэсний бүхний талаар ярив юу гэж. Үндэсний бүхний өчтөрийн алдааны ерөөхдөө хэмчлэн хоёулаа ярилаа тийм. Үндэсний бүх төр байгаа дөрмийн болоо дөрвийн бус алдаанууд юм. Энийг яаж засах уу гэдэг санаа юу вэ гэдгээ ярилаа. Үндэсний бүх ер нь цаашид хөгжиж илүү одоо ин улам асарч байгаа нийтийн сонирхлоос асраад байна шүү дээ. Одоо тэрийгэ буцааж олж авъя. Үнэхээр үндэсний хэмжээний өв соёл хэвээрээ гэхдээ спортын шийдвэр өрсөлтөө нэг шингээсэн байх юм бол одоо та ингээд нэг хайл завсарлаад ингээд ажиглаж байхад хөндлөнгөөс гараад ажиглаж байхад нэг юм бодогддог шүү дээ. Нэг юм гэж. Одоо ер нь яачмаар юм шиг харагдаж байна танд үндэсний бүхийг. Яг хэрүүлгүй л болч болох гэж. Энэ допингийн хасаалыг нэгдэж шийдчих гэж юм. Хэрүүлгүй л болч бол Монголын ард хүмүүс чинь тэгэл цусанд нь шүү дээ. Шавж штт тийм эс. Яагаад ч хайрлал чөндөлдөг энэ сайхан бүхчүүд нь хоорондоо хэрэлдээд ингээд нэг ясуулаалцж байгаа нохоо шиг ингээд ахар чи яаж сайхан байх юм бэ? Тийм эс. Нэр нь өвтэй найртай сайн сайхан байх юм бол лайртун бүхдөө дуртай штт. Дүүр штт бүх өргөө 2008 9 оны үед аймаг цэргийн цолтой хүчлийн байрлалаа бүхээр хөдөрдөг гэсэн шүү дээ. Одоо бол аймаг цэргийн цолтой хүчлийн байрлалд барилж байгаа хүмүүс нь харагдчих шүү дээ бүхээр. Тэгэж Монголын ард түмэн ухаантай шүү дээ, хараа мэдчихсэн шүү дээ. Эднэр хэрүүл хийгээд байна. Тэ? Болохгүй байна. Худлаа байна, тийм үү? Шудрах ус байна, тийм. Нэг хэсгэн допын хэрэглээд нэг хэсгэн допын хэрэглэхгүй барилдаад байна гэхэл. Одоо тэг хэрүүлгүй үл хэрэг чинь тэмцгээ болох юм шүү. Юу нэг тэмцгийг үл хэрүүлтэй л байх юм шиг өөр хэдэн жил тийм. Гэхдээ тэмцэн гэж одоо үг нь ингээд үндэсний бүхэн холбооны удирдлагууд л энийг шийдчих гэсэн тоххой. Нэгсүүл топ ингээд нээчих гэсэн тоххой. Нэг боломжгүй гэдэг тав дээр ярьчлаа шүү дээ түрүүн. Одоо байгаагаараа бол боломжгүй юм. Энэ чинь том систем юм биш үү? Гэхдээ ч тэгээ болно шүү. Системийг ярих гэвэл бас нэг тодорхой. Хэсэг бүлэг хүмүүс өөрсдөө таалагдхын тулд бүхийг ингээд хазарлаад байж болохгүй шүү дээ. Энэ чинь Монгол өв уламжил шүү дээ. Тийм шүү дээ. Лотос амбуу санжаад хоёрын хувийн юм биш үст юм чи. Аа? Монголын ард хүмүүс болгон нэг чи хайрладаг, хүндэлдэг, дээдэлдэг юм шүү дээ. Тэ? Эний чи нэг цөөхөн хідэн хүмүүс ингэж авчаад нэг байшин дээрээс ч юм уу. Тэ? Ингээд хэрүүл үсгээд бүхчүүдийг хідэн тал болгоод ийж болохгүй шүү дээ. Тэр байшингаа авчшуул шүү дээ, тэр хөөснө. Тэ? Дахиад тийм өргөө барьчих. Хүмүүс зөндөө өгөх шүү дээ. Дахиад ард түмний тийм сэтгэлтэй хүмүүс зөндөө байх шүү дээ. Бүх тайртай хүмүүс. Энэ улс төрийн нөлөөлөл юу хэрэг үү гэдэг нь бүхний асуудлууд төр. Гэхдээ тэгээ байгаа шүү дээ ер нь бол. Улс ер нь тэгээ улс төр орж ижил ер нь тогтчих шүү дээ. Нөлөөлөл нь яаж байд вэ? За одоо ингээд аймаг аймаг мэдээж хэрэг энэ нутаг орноороо бүхчүүдэд дэмждэг. Тэ? Улс төр дээр нөлөө бүхий албан тушаал хашиж байгаа гишүүдийнхэн тоогоор тухайн нутгийн бүхчүүдийн асуудал шийдэгдэж байна. Гэхдээ тэгж яриалаа. Янз янз яриалаа. Яг би ойлгож байгаа юм хамаагүй намаагүй бас яриад ич болохгүй байгаа бах. Ер нь бол тийм байна уу те? Аа бах. Одоо тэд энэ бүхнээс чи яаж гармаар юм бэ? Уг нь одоо өөртөө шийдэлнэ. Их хурлд манай үндэсний бүхийн бас нэлээд хүмүүс байж ш, те? Тэгэл хууль мууль
энэ бүхийнхэн сай зөв сайхан хэл замгүй хэрүүлгүй болох хуульмуула одоо сайн нэг батлууд тий. Наадмын батлсан уу? Тий юу батллаа? Баяр наадмын тухай хууль. Аа баяр наадмын тухай хуульч байнгал. Наадам болгоны юм л янз янзаар тэгэл өөрчлөл. Уу энэ жил өнгөрдөг жил өөрчлөсөн баг тий. Тий. Тэгэл уг нь явчвал зүгээр л юм ахмал та. Тэгэхгүй тэгэл одоо янз янзын зүг буруу ойлголтууд хүмүүс төргээлээ тий. Ингээл явдаг. Зүйлтэй ятдаг гэдэг. Яг энэ допингийг бол үнэхээр эсэргүүцдэг маш олон спортын болон сэтгүүлчид ер нь олон нийтэд бас нэг үг халуу өргөдөг хүмүүс бол олон байдаг. Яг допинг эсрэг. Тэгэхээр байгаа юм. Байгаа байгаа. Одоо жишээлбэл манай шижрээ үү шүү дээ. Залбирлагч. Шижрээ бол яг одоо жишээлбэл допингийг эсэргүүц. Допингийн шинжилгээ ингэж авах нь зөв. Ингэж явал бодлаа ийм юм болдог гэдэг ингээд байнгын эсэргүүцч ингэж биччихээд тэ. Бид нэр бол бие бол жишээлбэл энэ допинг байна юу байна уу? Хурдан морин дээр ирлээ зөв нь Монгол байна уу гэдэг дээр уулымжлалч ингээ хэрүүлдэт харагдаад байгаа гэдэг тал дээр нь жоох эсрэг үздэг шударгуурчлтын бол байх хэвээр аль нэг талд нь шийдэсэй гэж боддог. Одоо бол харин нэг юм бөөнөр нэлэх ёстой мэй гэдэг билүү ойлгоод байна л та. Одоо тэр ирж байгаа хариуг л нээлттэй шууд зарладаг. Гаргаад тавьчихдаг л. Одоо сэтгүүлчнэр л энэ дүрм журм руу орох л ёстой. Сэтгүүлчнэр л энийг нэх хэрэгтэй л дээ. Та нар хамтраалттай хүмүүс. За манай шижрээ бол энэ тал дээр бол бас дуурдаг шүү те тийм байх хэвээр тийм байх хэвээр тэгэл тэгэд өөр одоос зөндөөл одоо сэтгүүлч нар наан цаана гээл явж ил байсан л та. Тэгээд дөрөвдөд дуурахгүй хаа. Дөрөвдөд дуурахгүй байхаа гэж цааш та юу? Тийм. Цааш та бол учрыг ойлгох. Одоо яг юунда байгааг нарийн учрыг сонирхохгүй байх шүү дээ бас зарим нь. Зарим нь сонирхоод одоо захнаасаа зарим нь бас ойлгож ижсэн магадгүй. Үндэсний үе сойлоно уу? Үндэсний үе сойлоо сонирхох. Дотор нь юу болоод байгааг нь хэрүүл гэж харагдаад байхгүй да. Нийтээр хэрүүл гэж харагдаад байна шүү. Нэг нь одоо биел төрүүлж явах хэрэгтэй юм шиг гэж ярьж байгаа нэрээ яг тийм шиг мэдрэмж төрөөд мэдрэмжээр ажиллаад байхгүй. Зарим нь бол үнэхээр допингтой тэмцээд байгаа юм уу? Нөгөө хэдийн хаан бас нэг өөрөө бас нэг нутгийн сэтгүүлч байж таараад байдаг тийм. Ингээд янз янзын нөлөөлөлүүд бас байгаад байгаа шүү. Яг зарчим тал дээр ярих юм бол одоо нэг юм ойлгомжтой л үү шүү. За допингкуу бай гэж тохирчлаа. Окей. За допингкуу. За допингкуу бай гэх юм бол допинг хэрэглэсэн хүмүүстээ хариуцлага хүчтэй нэг хэрэг. Хариуцлага ногдуулах гэж байгаа хүний хин бэ гэдгийг ил тод зарлаа. 2-3 маш тодорхой болгоё гэж ярьдаг. Одоо чи нэг нутг усны нэг асуудал гараад ирсэн юм шиг. За нэг нутгийн бүх илэрчлээ. Тэр нутгийн сэтгүүлч ярих уу? Ярихгүй зүт. Ийм л юм болчиход байгаа юм. Яг нутгад хэрэг ажил бүтлэг өгдөг хүн бэ гэдгийг болно шүү. Одоо би чинь нутгад нэг ажил өгдөг шүү. Чиний надад би ус нуур дээр гараад усыгаан та таних чи арангаа уугуул шүү дээ чи. Хань тий. Таних чи хүмүүс уусчих гэж яриад байдаг шүү дээ. Харин дэв андууд тэгж бодоод байгаа. Нутгэрхэг учраас. Бид нар чим бол үндэсний өвс ойл ярьж байгаа байхгүй. Нутгийн бүх биш. Ер нь миний бодол бол үндэснийхээ энэ өвс ойл дээр жоох анхаармар л байгаа. Аа. Нутг ус ч юм уу, тэр нам мам ч юм уу, манай төр засгийнхаа. Энийг анхаарахгүй бол одоо ингээд жоох хэцүү байдалтай байна шүү дээ. Морин уралтай байла. Одоо юм хэрүүлээс нь болоод бүхчүүд нь асуудалтай байна, тийм ээ. Тэгэхэд одоо та яаж энэ өвөр Монголд морь уралтаал үжигнэ хэлсэн шүү дээ. Харин тэг. Харин тэг бүх морь уралтаа. Тэгэл энэ өв соёл чинь ингээд алсраад байна шүү дээ. Одоо дүнжин гарав гээл сайхан морины уралдаан болдог байла. Шиний 8 чөлөө, шиний хэдэн чөлөө. Ян сайх уралдаан болоод Улаанбаатар хотын тэр чигээрээ тохиол 7 хоног цагаан хөлт машин дүүрэн морио үздэг байсан тэр сайхан надад манад одоо байхгүй болсон шүү дээ. Одоо мартагдчихжээ шүү дээ. Тий. Тэ. Энэ олон сайхан уяачт маань морио бэлдээл хүлээгээл хэд. Тэ. Тэгээд өв соёл байхгүй л одоо бас хэцүү хаа тий. Яс тэгж боддог шүү дээ. Тэр энэ өв соёл дээр бас нэг жоохон анхаарал морь бүх сур тий. Тэрийг нэг жоохон анхаарчлах зүгээр юм болов уу гэж боддог. Хамгийн гол нь олон түмэн чинь одоо ухаантай шүү дээ. Хараа мэдчихэж шүү дээ. Айл нь болно чинь айл нь болохгүй байна гэдэг. Ярь чилж чаддгүй л болохоос. Одоо та тэгээ цааш та энэ бүх барилдаануудад оролцоод явах уу? Би одоо оролцоё гэж бодчих.
Одоо нутаг манай сумын 100 жил явбал. За аймгийн 100 жил явах гэдэг. Тэгээд ч бас сайхан байна. Бүх өргөнд очиод барилтлаа. Тэгээд нутгийнхаа сайхан дүүнэртэй асуулт хэлхий. Ас мэдчихдэг юм аа. Сурсан юм аа хэлж өгье гэж бодож байна. Одоо энэ алтан цомт ч багтаа орж болохгүй тий. Энд ч болохгүй хаа. Цаанаас нэр өгөөгүй тий. Тий байхгүй тий. Багтааг учраас болохгүй. Таны барилтны гэсэн үг төлөгийг гэж магадгүй тодруулаа асуучлаа. Дараа одоо ингээд зааланд болох энэ улс аймгийн алдар цолтой хүмүүсийн барилтанд бол ороод явах юм аа гэж ойлголоо тий. Ер нь бол гişig барилтанууд болно одоо тий. Тий одоо ямар барилтанууд болох нь тий. Нэг сар хоёр сар жоохон бэлтгэл хийгээ жоохон жигдрээд авъя. Тэгээ наадмаар ямар ч үсэн барилдах юм байна. За наадмаар боломжоор бол тий наадмаар сайхан барилтна тэгээд. Ямар ч үсэн допингийн асуудал, допингтой үнэтэй тарчихгүй бол надад нэг төрөө байгаа гэж таавал хэллээ. Гүү допинг хэрэглэхгүй үнэхээр чудраг барилддаг бол асуудалгүй барилж болж шээ. Одоо тэгээд энэ та ч өөрөө хэлж штэ. За одоо тэгээд энд залуу биш юм чинь допингийн хийгээл үтсч үлээ. Тэгээд циклийн тааруулж. Одоо тэгээд нэг өхрийн сүүлэн дээр готг гэж нэг юм байна. Илрээд. Гүү илрэн штэ хийчихвэл тийм штэ. Огт хэрэглээгүйгээр илрүүлээд байдаг тохиолдол байдаг болов та ямар сонсч байна? Тэгээ байдаг байхад хил ам хийгээд тэгдэг байсан бол намайг хамгийн түрүүнд илрүүлэх байл гэдэг тийм хамгийн хил амтай юм чинь. Бас тийм тийм. Тэгэхээр бас тийм байдаг байхад хэтэрхий бас харж бас тийм бас тэгж харж гэж бас байхгүй. Морь урдан байна уу? Гүй морь нөх яахгүй байна. Гүй таны чинь морь л урлаа гээл. Бас олны үг ортол юм байл шүү дээ. Гүй би шаадуутай шүү дээ өдөө малчин айл явах. Ямар морь ууяад байгаа гээд. Би өөрөө ямар байх тийм сте тийм манай нэг морь уйдаг ах хүү байдیں۔ Тийм тэр ганц нэг морь байдаг. Тий. Тэгээ яг хөө би нөө бүх сонирхч хүний хувьд морь бүх хоёр нэг тоогонд багтдаггүй гэдэг яриа байт юм ээл. Харин одоо тэгж л яриад байт юм бэлээ. Одоо энэ дээдсүүдийн өгч бас ортой шүү дээ. Одоо тийм ээ. Тий. Оргу юмыг бол ярахгүй шүү дээ. Тэг өөрөө ч бас нэг амжилт үзүүлчээсэ. Ялангуяа таавал нь ховор ховор амжилтууд ийзэн шүү дээ. 13 тавс төрүүлсэн анхны бүх байна. Монгол бүхий генесийн номд бүртгүүлэх барилдаан 6200 бүхэн барилдаан тийм ээ. 9 хоног үргэлжилдэг. Тэгс. Тэгээд 13 тавс та төрүүлсэн байна. Цэргийн арслан цолтой анх цэргийн арц цэргийн цолтой гараад цагаан сарын барилдаан төрүүлсэн бас анхных нь байна. Ерөн заалны том том томоохон барилдаануудыг бараг бүх шагналууд байна. Тийм ээ. Шууд цэргийн арслан цолноос улсын цагаан цол төрсөн байна. Гэтэл ингээд ерөнхийдөө том том амжилтууд би өшөө танаас амжилтууд хүлээж байгаа учраас нөгөө л нэг цэр ёсоо бодвол хүлээж байгаа байх л та танаас. Тэ ер нь их бас цаалын барилдаанд нэлээ төрүүлсэн шүү. Ер нь ерөнхийлөгчийн самаас устд мараг төрүүлсэн баг. Тин нэр тийм баг. Ерөнхийлөгч сум аваагүй л үү тач. Аваагүй. Нэг дөрөлт үлдээд нэг үзүрлэл. Нэг үзүрлэл лөө. Тэр чинь хинт бас пүрд ав. Пүрд ав гэдэг тий. Манад яддаг. Ирэх жилийн эрхлэгчийн сам хүртэл одоо нэг 10 сар байна та. Аа бодчлаа. Бодчлаа тий. Тий. Бэлтгэлээ сайвал болно да тий. Ямар тэгээд. Бэлтгэл хийчихд болох байх гэдэг. Ямар ч байсан бүндөө юм хийчихв шээ юм. Бүндөө хамтраад тэгвэл допингийн эсрэг үндэсний төв үндэсний бүхний холбоонд шахалт үзүүлээд тоос ирэх хэрэгчтэй бас шахалт үзүүлээд үнэхээр допинг дээр үгүй юм судруус юм байна. Хүний амжилтыг, хүний амьдралыг тэр чигтэн золж байгаа асуудал байна. Энийг бас бид нэр янз янзын шигээр олж харлаа. Тийм учраас энийгэ шудраг болгоё гэдэг юм шахалтыг цаашд нь үзүүлээд явъя. Тэгээд ингээд сар шинд болж байна. Ингээд таны цаашд энэ бэлтгэлд амжилт хүсье. Тэгэд Монгол ард түмнэрээ таныг хүсүүлж байгаа шүү хүч. Тэг. Баярлалаа. Одоо урьж энэ сайхан ярилцлага хийсэн танд одоо маш их баярлалаа. Тэгээд бас Монголын ард түмэнд одоо энэ гарч ирэх тулаж хэлдэе. Ирүүл инх байж одоо жаргалтай урт удаан наслахыг хүсэн ерөө. Тэгээд сар шиндээ сайхан шилцгээгээрээ. За ингээд манай нэвтрүүлгийн маань ивэнтгчд манай зочдод гарын бэлгээ дамжуулж байна. Манай Транскапитал гэдэг одоо бизнесийн зах зээлд хамгийн уян хатан бизнесийн зээл олгодог 20 жил үйл ажиллагаа явуулж байгаа компани.
За, гарын бэлдэг хартуулж байна. Манай Апудэри сүлд гаргасан сүд харгийн бүтээгдэхүүн, шинэ бүтээгдэхүүнийхээ дээж үзтэй. За, ойлгүй. Нэвтрүүлэх цараад их билег авах гэж байна. Тийм, манай ивент чи бид нар ч бас эдрийнхээ хүчнэл нэг янз янзын юмнаас хараат биш ажиллаж байгаа байхгүй. Энд дэсэл цалинжаал ингээл явж байгаа. Тэгээд энэ цагаан сар дээрээ билег өгч. Орсон хүн болгонд өгд юм нэг зэрэг. Орсон хүн болгонд өгч байгаа тийм. Тэгээд сайн сайхныг хүсье. За, ойлгүй. За, баярлалаа үзэгчдээ энэ удаагийн дугаар мандэрлэж байна. Шинэ жилдээ шинэ сайн сайн дугааруудтай эргээд уулзцаая.